нэг төрөн давж үзэх нь зүйлтэй байна. Тэгэхээр өнөөдөр алтаа цацсан будаанаас зүүн үзүүлэлтэд тогтох нь тэр хүний алтаа амийг өнөөдөр хүм хохирчлаа. Энд хүний хань хүүхдүүдийн эцэг өнөөдөр энэ хороод тагж байх боллоо. Хэрүүгөл ерөнхий анги 2-5-ын нэг хэсэг дээр өнөөдөр хохирл гэдэг хүний амнаас хохирсан бол тэр хохирлын нэг үзэл. Хохирл өнөөдөр нөхөн төлөвлөдөөгүй барагтааг болохгүй. Энэ хүний амьд хэзээж тагж хэрэггүй. Харин хор уршиг асуудлын эргүүлээ 2-5-р зүйлийн 2-р зүйл бол зааж байгаа. Ингэхдээ энэ хохирлын болохоос ч зүгээр давуу л байдаг шээ. Тэгэхээр энэ хүн өнөөдөр нас барсан хохирл нөхөн төлөвлөдөхгүй харин хор уршиг гэдэг юм цаашид ч гарах болно. Тэр гэр бүлийн тухай бол үндсэн хуулийн зааснаар тэр хүн үр хүүхдээ тэжээнд итгэх өсгөн хүмүүжүүлэх энэ үүрэг хань нээсээ хайрлах тэр юм өнөөдөр энэ дэлхий дээр тагж гарч ирэхгүй. Тэгэхээр энэ хор уршиг гэдэг зүйлээс улмаалаад тухайн хүүхдүүдийн одоо сургалтын төлбөр тэжээнд итгэхтэй холбоотой бүхэл хор уршиг цаашлах гэсэн. Яг үнэлгээтэй холбоотой зардлууд өнөөдөр төлөгдсөн гэж үзэх хувь зүйн үнэлгээтэй үнэлгийн зардал болон бусад одоо зардлууд. За тэгэхээр өчигдрийн шүүх хурлдаан дээр шүүгдэгч болон түүний ар гэрээс өсөлцөөр хоёр шиг үйл төлөх хөргийн гислэгтэй объектыг хөрчлөлт сандин цэцэг шилжүүлэх талаар ярьсан. Тэр талаар өөрө тайлбар өгөх гэж байна. Энд дээр татгалзахгүй гэх юм бол мөгөлчийн зүгээс ийм талтай байна. Эрүүгийн хэрэг хашид тухай хуулийн 21-ийн 2-ын 1-р хэсэг дээр ийм төрөнгөө хэлтүүлэх тухай зохицуулт бол байгаа. Ингэхдээ хохирлыг нөхөн төлүүлэх, хор уршиг арилгуулах зорилгоор шүүхтгэцийн ийм төрөнгийг одоо шүүхийн болон прокурорын тогтоолоор хэтэмжлэх гэж байна. Нэгэнтээ өөрөө зөвшөөрж байгаа болвол гэр бүлийнхнээ хүний нэр дээр байгаа тухайн хөрөнгийг 21-2-ын 1 хэсэг цааснаар хэтэмжлэх харин хадгалах үүргийг нь хохирчийн хувьсдын төлөөлөгч нандин цэцэгт олгож өгөөч юм. Нэгэнтээ талуудын диспозитив зарчмын хүрээнд өөрсдөө тохиролцоод эдгээр ялгалтайхгүй зарчим байгаа ч гэр бүлийн хүн энэ хохирлын төлөө энийг шилжүүлэх гээд байгаа бол чүхэс энийг нь үүрэг болгоод өгч юм. Түүнээс өгч юм. Иргэний хуулийн 497, 505, 508-р зүйлд бол тухайн амь хохирчийн ар гэрээ хохирол нөхөн төлбөр хор уршийн талаар тодорхой маш тодорхой зарчмууд орж ирсэн. Тэгэхээр хуулийн төлөөлөгчийн хувьд цаашид гарах зардал нь 16 мянган ч бай. Ингэж нэхэмжлэхдээ энийг биллийг нь баталгаатай болгохдоо эдгээр хөрөнгүүдийг нь хадгалт хариуцах үүргийг нь амтан шилжүүлж өгөөч гэж байна. Энэ үеийн 508-р хэсэг зааснаар тухайн хүний ордоос орлого тэрний зүрүүгээр тэтгэлийн зүрүүг өнөөдөр хасахар мөн цаа. Тэгээ нандин цэцгийн хүүхдүүд бол жилийн дад орчин цай төрийн хөтөлбөртэй сурдаг. Тухайн хөрөнгийг шилжүүлээд өгснөөр өнөөдөр шилжүүлээд өгсөн гэж яриад байгаа тэр зүйл маань өнөөдөр бидлэхгээд байгаа. Бидлэх боломжтой тавах гэдэг. Тэр чинь тохиолдлоор шинэ хувьд бол энэ 21-2-ын 3-р хэсэг дааснаар энэ хөрөнгийг бусдад шилжүүлэхийг нь хориглол. Харин нандин цэцгийг хамгаалах үүргийг нь даалгаж өгөөч гэсэн үг байна.
Дээр нь бас миний үйлчлүүлэгч Талига Чингот сүүгдгчийг зүгээр нэг үлдгэндөө зөвлөлийг юм лаар Шүүхийн дүнлтийн шатнд эрэх тавцсан баримт за шүүх хурлаанаар хилцэгцсэн эрэх тавцсан баримтуудыг үндэслэж хэргийн үйл баримт хууль хэрэглээний талаар мэтгэлс өстөө. Үүнээс биш сошиал ертөнц буюу захин орчинд хичээж байгаа одоо сэтгэгдлээр сэтгэлийн талаар бид өнөөдөр хэлцэхгүй. За ойлголоо шүүх. За одоо юу л орё доо. Тэр нь бол зүгээр энэ эргийн улмаас нэг нь бас цаг дуусах гэж тань сануулъя. За. Энэ эргийн улмаас өчрсөн хохирол гэдэг бол өөрөө талигач өөрөө шүү. Төмний бүлэглэх төлөв үн мөнгөөр үнэлж шинжлэх одоо 200 бол толомж өрөөсөө байхгүй. За хор уршигын тухайд бол эмчлэгийн гарсан зардал, орчуулгын зардал, тэжээлтийн алдсны дэлгэм сэтгэл санааны хохирол гихмэл мөнгөнд үнэлж хэрэгжүүлэх юмцыг бол төлж ойлгох болноо. Хэдийгээр энэ байдлаараа одоо мөнгөөр нь сонсоход хүн сонсоход их хэмжээний мөнгө төлчихдээ юм шигээр сонсогдож байгаа боловч энэ нь бол одоо миний төр бүлж байгаа үйлчлэгээ үзүүлж байгаа талигаар чиг одоо орлох хэмжээний тийм нэг зүйл юм биш юм шүү гэдэг их гомрол зүйл та бүхэн анхаарч үзээсэй гэж үзэж байгаа. За би тэгээд үлдэх цагаар цагтаа баримтаад ерөнхийдөө юу вэ? Шүүгдэгчийн өнгөлөгчийн дүнслийг сонссныхоо дараа би хоёр дахь хэмжээнд дээр зөвлөлттэй холбоотой болон тэр юутай холбоотой зүйлсүүдийг ярина. Нэг бол ихний хэлж нэгээлж чаа гэж хэлж байгаа юм. За шүүгдэгчийн өнгөлөгч занз нь орох тань дүнслийг сонсөн. Шүүгдэг сууж байна. Сууж байна. За хэрхэн шүгчтэй эргэтийн төлөвчлөө. Юуны өмнө талигаарчийн ойр дотныхын гэр бүлийнхэн болон энд өөрийн биеэр уралдаж байгаа арга гэрийнхэнд нь бол бүгд эргэтийн мэдээ илэрхийлж байна. Мэдээж маш харамсалтай хэрэг асуудал болсон. Тэгээд бүгд зөвхөн миний үйлчлэгчдүүдийгөө талигаарчийг дэмждэг томоотой хэрэгт харамсаж ингэж байгаа. Тэгээд өнөөдөр би энд ихэнд өөрийнхөө үйлчлэгчийн үндсэн хууль заасан хууль зүйн туслах хэрэг эрх зам өнгөлийн хуулийн 4-р зүйн 4-1-ийн тав заасан үйлчлэгчийн эрх ашгийг хууль заасан аргаар дээр бүрэн туршид хамгаалах чиг үүрээр хэрэгжүүлж байгаа болж байгаа гэдэг юмс хэлээ. Үүнийг бол бас
За, талигач Төвшин Баяр хоёрын хооронд бол хин нэгний одоо хувийн байдлаа холбоотой урд өмнө сонцгийн зүйл бол байгаагүй. Ата орсол харамжгүй харьцаа урд өмнө байгаагүй. За, мөн амь насны шууд тохирчихыг гэсэн санаа зориулах байгаагүй. Тухайн үед үүссэн нөхцөл байдал, хоорондоо харилцсан ноцтой зодлолсон, гэмтэл учруулсан өмнөөс тодорхой хэмжээний үр дагавар учирсан. Үйлдэлтэй санаатай хор уушгил болгоомжгүй хандсан буюу эргүү хөлийн ерөнхий ангийн 2-р дэх цаасан Гэмбүргийн холимог хэлбэр энэ тархалт. Тогтчийн үйлдэлтийн зүйлс санаатай үйлдэл, санаатай үйлдэл. Бид санаатай үйлдэл гэдэгээр бол маргахгүй. 11-ийн 1-ийн 2-р дэх 2-ийн 5-ын санаатай үйлдэл шүү дээ. Тийм учраас энэ нөхцөл байдлыг бас харгалзаж үзье ч гэж. За, хоёрт яг энэ субъектив талын шинж юу? Яг энэ амьдсан хогрох зорилгоо хандсан гэдэгтэй холбоотой хандлагатай нотхарын хэрэгт агуулдаагүй гэж үзэж байна. За, энэ дээр анхаарах нэг гол зүйл байна. Юу судалгаа, нотхарын судалгааны хэлцүүлсэн 1-р анхс төргийн 232-р талын төгсгөл хэлсэт байгаа. Гэрэл зургийн үзүүлэлтүүд энэ 44, 45-р гэрэл зэрэг байгаа. Энд бол 160 см-тэй шаргал өнгийн тавиур дээр байгаа ном цагаан өнгийн металл аястай жимс жаац та бурхан гэдэг. Энэ тавиурын ирмэл хэсэг цоцоос гадна хуухтай үс маш хүчтэй мөргөсөн шинж байгаа. Энэ бол харилцсан ноцтой тодорхойлдож төлөвлөгдсөн үед үүссэн гэмтэл байд болцшгүй гэдэг. Үүнээс илүү тодорхой ямар нэг хатуу бий үүссэн гэдэг нотлоо хавсцэрэгт бол байхгүй байгаа гэдгийг хэлье. Үүнийг бас Батхоринтыг үнэлэхдээ дүгнэлт шийдвэр гаргахтаа бас анхаарал үзээч гэж үзэж байгаа. За, мөн бусад зэвсгийн чанартай зүйлээр гэмт зочлуулсан гэдэг асуудлыг нарийн шалгасан мөрдөнш байлгаар явуулсан. Хатуу бийтүүд варан дээр цус илэрсэн гэхдээ Бараг цөөхөө байдал нь өгдөгдсөн хоёр дахь нэг вискиний хоёр шил байгаа. Эндээс гар хурууны хээ шинжилсэн. Энд бол шинжилгээ төгөл. Одоо юу гар хурууны хээ онтоогүй Төвшин Баяр энийг барьсан гэдэг нь ямар ч байсан нотлогдоогүй. Тэр хатуу бийтээр цохиж үйлдэлтэд хүч оруулсан гэдэг энэ үндэслэл бол хэргийн материал харагдахгүй байгаа гэдгийг хэлсэн зүйтэй гэж хэлж байна. За, түүнээс гадна амь насанд аюултай үйлдэл хийж байгаа Төвшин Баяр ухамсарлаж хүсчихсэн үг гэдэг талаар ямар нэгэн тодорхой нотлоо баримт ус байхгүй байгаа гэдэг хэлээ. Ер нь бол аливаа үйлдэлтэй санаатай алх хэмдрэл оюун санаандаа ихэж бодож, төлөвлөж, ухамсарлаж, үсэл зоригн дижээ чиглэгдэж байл яг санаатай алчлаа. Алсруулалтаар энэ талбай хийлээ гэж дүгнэх ёстой. Тийм учраас энэ байдал нь батлагдахгүй байгаа учраас 11-р зүйлийн 2-р хэсэг бол батлагдахгүй байгаа. За, 2-р ийм хэргийн хөндрөл бүрдүүлэхний шинж онц харьц зэрэгтэй гэдэг шинж байгаа юм гэдэгт товчхон тайлбар хэлье. За, сая хэлсэн энэ үйлдэлтийн харьц зэрэгтэй шинжийг ухамсарлаж энэ хүн талчин шанал зовоосой гэдгийг мэдж түүгээр багтаваа хангаж ингэж үлдсэнийг бол онц харьц зэрэгтэй гэж өгөндөг. За, энэ тодорхой тайлбарууд дээр юу гэхээр хүн хугацаар өсөж чад тийм үү? Ойр орчны хүн хамгийн ойрын хүмүүсийг нь хэмжүүл амь насын хохроо. Энийг удаанаар хайчих шамж чана гэдгийг өөрөө мэдж тэрийг хүсч үйлдсэн байна. Ийм шинж байдал бол нотлоо баримтуудаар харагдахгүй байгаа. За, зодоо үргэлжилсэн хугацааг ярьж байна. Тодорхой зүгсэх тодорхой баримт төрш юм биш. 8 минут энэ нөгөө камерын бичгийн цаг хугацааг дүгнэлтээр 8 минутын турш үргэлжилсэн байна гэдэг. Энэ хооронд зодоо хэдэн минутын дотогс одоо хэдэн минутын турш үргэлжилсэн байгаа гэдэг. Үүнээс богино хугацаа байгаа. Ганц удаагийн мэдүүлгээр бол гаднаас хаадаг өмтгэж оромтоод хүчиж байх үед зодоон зогссон гэж ямар нэгэн зүйл сонсохгүй мэдсэн гэж хэлж байна. Тийм учраас урт удаан хугацаанд өргөжилсэн гэдэг бол үндслэг бай. За, хоёрдугаар том хүчин зүйл гэхээр гаднаас хаалга өмтөд орж ирж байгаа 3-4 хүн байгаа. Эдгэрийг орж ирсэн дараа ямар нэгэн байдлаар зодоо өргөжилгүй нэмж цохоогүй зодоогүй энэ үйлдэл зогссон гэдгийг нэгэн доор хэлчих бүх хэлж байна. Энэ нөхцөл байдлыг бас харгалзаж үзэх хэрэгтэй. Түүнээс гадна харилцсан ноцтой зорлолцсон ийм байдлыг харагдчихлаа. Юу чинь хэцээ байх бол тодорхой хэмжээлжсэн. Энэ бол мэдээж юутай бол алдсан шүү дээ. Ийм байна. Тэгээ орж ирэхэд зодоо өргөлжсөн болсон гэдэг нь шүүхэн тагийн дэвсэс гадна өндөр шиг хайлтханы явц бодлоцтой гэрчээр мэдүүлэхдээ хэлсэн багцуу байдсан. Энэ нөхцөлийг бас харгалзаач гэж. Олон тооны гэмтэл шарах байгаа. Энэ учраас ийм учраас он сервис эцгийг үнсэн гэдэг. Энийг улсын дээд шүүхийн тайлбар хэрэг асуудлыг шийдвэрлэх шүүхийн практикууд бүгдээрээ нэг хэлбэрсэн байгаа. Тэр юм хэрэг гэмтэл шарах бол тоолохгүй шүү. Хамгийн гол нь үйлдэлтэй хандсан сэтгэхүй харилцаа байх ёстой гэдэг юм.
үзсэн. Түүнээс гадна хогччд орон тооны шалтгаан гэмтэл үүсгэсэн хэрэг болгоныг онцгой хэсгийн аргаар үйлчилсэн гэж үзэхгүй шүү. Ер нь бол үйлдэл болгоны хүний бий татсан үйлдэл нь хэрэгсэгцээ. Гэхдээ онцгой зэрчээ хэлийг тухайлбар хараарай гэдэг. Түүнээс гадна тэмцэн гэдэг тоолол 21 ч гинөө юм яригдчихээн л да. Мэдээж хэмтэл байгаа. Бүлээч төвшөрч байна. Гэхдээ энэ гэмтэл нь олон тооноос бүтэн улмаас үүссэн гэдэг нь бол тодорхой ба ш. Шинжилжийн дүгнэлтээр гэсэн яг энэ гэмтэл нь бол нэг удаагийн үйлчлэл үүсэх боломжтой гэдгийг яг үзсэн. 4-5 гэмтэлээр. А зарим нэг өнгөц зулгаралтууд нь бол цөнгөн зэргийн гэмтэл энэ үгтэй бол шалтгаан болмаагүй бүхэл хамаагүй шүү гэдэг асуудлаар бол шинжилжийн дүгнэлт тодорхой гарчсан байгаа. За мөн энэ харигц зэрцгийн үр дагавраа төвшин баяр урчилж хараад яг юм үүнийг хийсэн гэдэг талаар холбоо орон дээр байхгүй хэлье. За энэ дээр бол мэдээж ухамсарын шинж үзэл төргийн шинжгийн дөрвөн цогцсон дурдсан энэ байдал бас харагдахгүй юм шиг яг үйлдэлтэй чиглэсэн хандлагын онцгой чараарай гэж. За түүнээс гадна энэ сая тодруулж хэлэхэд энэ бүрэлдэхүүнтэй шинжээчийн 182-р дүгнэлтэн дээр даг засны төгрөөс тооч даг засны том хөндлөлтөөр суур ясны хөдлөг зэрэгтэй хүрсэн нийлэмэл энэ хөврал даг засны явгын шаардлага гэмтэл эдгээр нь том хоо зүйлүүд бол энэ үйлчлэлээр нэг удаагийн үйлчлэлээр гэдэг онцолж хэлсэн байгаа гэхдээ. За түүнээс гадна 17-8 гэдэг зүйлээр зөрчиж байгаа. Энэ бол хангай констракшны эд хөвчлийг хэмжсэн энэндээ үл санаатай хандсан гэдэг асуудал. Энэ бол хууль хэрэглээний том төрөлдлөө. Яг л тэгэхээр үнийг прокурорч дотроо сайн мэдчихэж байгаа. Өмнөх хурал дээр ч гэсэн тодорхой ярьжсэн. Ноцорын зөвлөгөөтэй би ястал. Энэ бол ангаараа гинтергийн шинжтэй үйлдэл биш. Өмнөх бусын нэг хандсан гинтергийн улмаас учирсан, бий болсон хорон шиш. Яг энэ огшны яриад байгаа шиг хоромшиг шинжтэй зүйл. Яг тухайн үед төвшөлд рүү хандаад энэ шилийг хагалтч гэдэгч юм энэ ширээний үүлийг уулцдаг гэсэн байдлаар хандсан хандсан энэ байдал хэрэг нэг ч нотлоо байхгүй шүү. Тийм учраас энэ одоо хэргийг бол давхар зөвлөлт шаардлагагүй гэж үзэж байгаа. Энийг бол дүгнэлтээр бэлгэрэнгүй байдлаар тусгцсан энэ дэр бол авчхан дурдаад өмөрё. За түүнээс гадна миний хувьд нэлээд бол ачаалбаг гэдэг зүйл бол Бидний шийдвэр хуулийн 16-1-ийн 4-5-6-г зөрчсөн нотлооны шинжилгээ учраас 16-ийн 7-д заснаар нотлоорын засгийн нотлоорондөр үнэлэхгүй шийдтгийг өгч гисэн сандыг зүг тавьж байгаа. Нотлоорын хэргийг сонжруулаад гэдэг юм уу цаашид нэг шалгуул үүднээс биш. Зүгэд нэг нь хууль бусаар зөвлөдсөн бол үнэлэхгүй хэрэг нь байгаа учраас энэ үүднээс дурдж байгаамаа. Нийтдээ 6 үндэслэл ярина энэ дээр. За шинжилж самж дүгэлт гаргалттай хувь зөвшөөрч оролцчихээр хийх хязгаарласан гэдэг нэгдүгээр зөрчил байна гэж үзэж байна. За энэнийг дурдахдаа бид нар хууль гэсэн зарчмыг томдгсаа. Эрүүгийн хэрэг хяналт шийдвэрлэх хуулийн 1-р зүйлийн 2-р заасан. Эрүүгийн хэрэг хяналт шийдвэрлэх ажлаа явуулахдаа үндсэн хууль энэ бол бус утсаар хуулийн зардыг чанд баримтлан гэж. Юу нэг хуулиар зөрчил болохгүй шүү. Зөрчсөн бол нотлоо биш шүү гэдгийг тодорхой заасан байна. За хэдийн асан байхдаа мөрөгчийн зүгээс Төлөв гачаа зөвц нас орцоо шилхэний протоколдор шинжилгээ хийхээр 2021 оны 12-ний 25-ны өдөр тогтоол үлдсэн. Ингэхдээ энэ тогтоол гаргасан талаар шүүгдэх шалтгаан гэж санаа авах мэдэгдээгүй. Шинээр танилцуулаагүй, өгүүлж танилцуулаагүй. Энийг танилцуулах ёстой гэдэг эргүү хэрэг инженер тухай хувь маш тодорхой заанц. Танилцуулах бол ганцхан тохиолдол байдаг. Энэ нь сэтгцийн өвчний улмаас тухай нөхцөл байдлыг ухамсарлан ойлгох боломжгүй чадваргүй бол танилцуулахгүй байж болно гэж эргүү хэрэг инженер тухай 27-гийн 1-р зүйлийн 4-р хэсэгт заасан байна. Энэ нөхцөл байхгүй байхад хууль зөрчсөн. За энэ тохиолдлыг бид нар хэзээ мэдсэн гэхээр 22 оны дараа оны хүн 1 сарын 18-ны өдөр дүгнэлт тэмцүүлсэн мэдсэн. Нөгөө тогтоол гарцсан байжээ гэдэг мэдсэн. За ингэснээр ер нь ямар эрсдэлтэй байгаа гэдгийг дурдсаар. За энэ дээр 2-р авцгийн 119-р тал байгаа. Энд тогтоол ямар асуудлууд тусагдсан, ямар нөхцөл байдлыг тодруулж дүгнэлт гаргаж байгаа талаар бидэнд мэдээлдэггүй, энэ боломжийг олгоогүй.
Шинжилгээний үед бол хэргийн оролцогчийг шинжилгээ татгалзан гаргаж, шинжилгээд нэмэлт асуулт тавих зэрэг энэ ихийг илрүүлээгүй. Хоцтой танилцсан. Танилцсуудыг бүр өнгөлөгч бичид оролцоод задлан шинжилгээнд оролцсон байгаа. А мөн танилцсан тогтоол дээр өөрсдөө гараа өгсөн зураг танилцлаа бид нэмэлт асуулт асууя гэдгээ гараа бичсэн. Тэгэхээр энэ эрүүгийн хэрэгжүүлэлт тухай хуулийн 21-р ойлголтын 1-р хэсгийн 1-1-ээс 1-4 цаас их хэрэгжүүлэх боломжийг хязгаарласан гэж үзэж байна. За, 2-р. За, гарцсан байг гэж үзье. Гэтэл шинжилгээ чинь дүгнэлт өөрө өнцлөө үүсч. За, ямар өнцлөөр вэ гэхээр хоригч чи хоригд эхний дүгнэлт яаж гарсан бэ гэхээр хөдөлмөрийн чадварын тогтон гаралтанд нөлөөлөх хэсэг нь ханхуу шинжилгээний дүгнэлт. Эдгээр эмчилгээний үүднээс хамаарна гэв. Үр дүндээ эмчилгээ хийх юм бол энэ хүн босч ирнэ гэсэн агуулгатай дүгнэлт гаргасан. За гэтэл бүрэлдэхүүнтэй шинжилгээ хийвэл саран гэр чулуун ханхуу гэдэг дүгнэлт шинжилгээ дүгнэлт гаргасан шинжилгээ энд бас л явж байгаа. Энэ зүгээр бол дүгнэлт хийсэн гол талигаас нь амин насыг аврах боломж юу гав тадны авчирсан гэдэгт асуулж гэсэн ийм зүйл яц. Гэтэл энэ хоёр дүгнэлт их зөрүүтэй байгаамаа. Гэтэл ханхуу айлгийнд нь оролцсон байгаа. Энийг бол цогцсон дэлгэрүүлж ярина. За хоёр энэ дүгнэлт зархад санал нэгтэй гаргасан. Нэг шинжилгээч нь эдгэрэлтээс эмчилгээний өдрөөс хамаарна гэж гаргасан хэрнэ. Дараагийн дүгнэлт нь эсрэг дүгнэлт гаргасан. Энд дэр цанг зөрөгдсөн үү гэдэг эсэх асуултыг нь тухайн заагаагүй. Үндсэндээ бол шүүх хурлаа явуулж тусгай хаан гаргадаг шиг энэ үндсэндээ дүгнэлтэндээ хасаргаад ирүүлэх ёстой. За хоёр гол үндэс энийг бас чухал гэж үзэж байгаа юм. Эмнэлт зүүн гол баримтууд байх байхад дүгнэлт гаргасан хоёр дахь дүгнэлт. За энийг юу гэж үзэж байгаа гэхээр аль болох товчсыг бодъё. Энд асаа медикал эмнэлэгт гол эмчилгээ хийгдсэн. 7 сар 10 хоног лөө. Гэтэл асаа медикал эмчилсэн өвчтний зүг амбулаторын карт энэ бүхэл бүтэн 7 сарын хугацаанд яг энд юу хийх вэ гэдгийг дүгнэлт гаргаад аваагүй. Шинжилгээний гарамтаар ирээгүй. Зөвхөн чилцэн зэрэг гонхийн гэдэг эмчилгээний эмчийн 2 хуудас маргалахаар л асуудал хандж шээ. Тэгэхээр энэ дүгнэлтийг бол үндэслэе гэж үндэслэе. Энэ яагаад үндэслэе гэж өгдөөд байгаа бас л ихцэн баримтчиг хууль журам барьж ярья. Хуульцсан сайд эрүүл мэндийн сайдын хамтран батсан 2015 оны өдрийн А-дроп 216 дроп 420-ийг тодорхойлж батлагдсан. Цогцсон шинжилгээ журам гэж байгаа. За тэрийн 2-1 цогцох дараах дараалалдаар шинжилгээ хийнэ гэдэг 2-1-1 шинжээр томилсон тогтоо захирамж эмнэлгийн баримтч. Эмнэлгийн баримтч бусад материалд танилцсан. Танилцчих юм гаргаад байна шүү. За мөн журмын 5-1 цогцод илэрсэн гэмтэл өөрчлөлт лабораторийн шинжилгээний хариу мөн эмнэлгийн баримт бичих бусад материалыг нэгтгэн үнэлж бүгдийг зөвлөж байгаа дүгнэлтээр гаргаарай гэдэг. Нэгтгэн үнэлж үндсэн үндсэндэр шинжилгээ чимж шүүх эмнэлгийн шинжилгээний онц тавь гэж. За ингэсэн байна. За түүнээс гадна өнгөлөгчөр оролцсон тодорхой шатнд энэ шүүх эмнэлгийн шинжилгээний багцын үндсээр замбат задлан шинжилгээнд орсон. Замбат өнгөлөгч ингэсүүд хоёр хүний гаргасан энэ номд бүтэн усаар 118-р талд нь. За энэ цогцсон шүүх эмнэлгийн шинжилгээний багцын журам дистарал гэсэн хэлтэй байгаа шинжилгээ. Харин төчлөө танилцгаа түүнийг үнэлэх дистарал гэж шинжилгээний дотор эрийн газрын үүсгийн тэмдэглэл төргийн тусчны дагалтын бодлос амбулаторын карт өвчний түүх гэх мөр нэр заасан. Эдгээр баримтчлуудыг нэг өвчлөн одоо судалнаа гэж хэлсэн байна. Гэтэл энэ цогцсон шинжилгээний журмыг ноцтой төрчихсөн. Ийм учраас энэ бол нотлох биш гэж үзэж байна. За, эдгээр баримтчлууд үндслэгээр гаргасан. За, дараагийн үндслүүд тахины эдгээр иргэшүү өөрчлөлт орсон. Амьдрал аврах боломж юу гэдгийг нэрлэлцээ. Энэ дараах үндслээс харагдаж байна. Энэ юу гэхээр за, асаа эмнэлэг. За, энд амьдсаа аврах эмчилгээ хийгдсэн. Тахины эмчилгээ хийгдэж байна. Эсвэл за бусад эмчилгээтэй хавсран цахим чиглэлийн эмчилгээг шаардлагатай гэж ясан дүгнэлт гаргасан. За мөн анхны бичлэгийн магадлалын маягийн зүйл байгаа юм солонгос эмчи. Энд дээр 4 сарын 2-нд 2021 оны Монгол хамт ажиллагчдын хавдаж бэрцсэн урмаас Субрахноид цус авалт үүссэн ч мис засал хийхгүйгээр ахиц дэвчл гарсан гэж ахиц дэвчл гарсан. Тахины компьютер томограф тахины уцул явуулж байгаа нь ажиглагдсан ч яаралтай эмчилгээ их шаардлагагүй гэж өөрөө эмчилжсэн юм чинь боцогцсон. Ер нь тэнд ер нь зөв явсан юм уу эмчилгээ? За ингээд цааш нь ихтэй эмчилгээ дагцтайч болсон мөн мэдсэн эмчилгээ шаардлагагүй гэж зөвхөн энэ солонгос эмч дүгнэв. Гинтлийн эмч нар одоо Монгол 10 хоног эмчилгээ хийсэн. Энд дээр
санал нэгтээд байсан. Юу вэ гэхээр 2-р хавцрын 141-р талд байгаа. Тэрний хүнд хүнд гэмтлийн улмаас нисцлийн заалтгүй байна. 2-р хавцрын 107, 134. Нисцлийн заалтгүй тул эмийн эрчим дэмжлэг хийж клиник динам гажиг хийе гэж шин цэцэг гэдэг эмч алтчтайгаар эмчтвшин одон баг мөнх авраг нарын эмч нар гарын үсэг турцсан. Юу нэг тэгж ажиглаад байсан зөв ч юм уу буруу ч юм уу хурцаа хурцаа алдсан биш үстэй л гэдэг ийм болгоомж таамаг бол байгаа. За ингээд 4-р авсрын 42-нд авчсан мөрдөгчийн тэмдэгт байгаа. Бид нар бас болсан. Энд тэнд эмчилгээ юу нэр явуулж чана гэдэг нь зэрэгч аа гэдэг нь бас сонгогдсон санаа байдаг. Яг хөө мэдээч хүнд гэмтэл учраад энэс асуурсан гэдэг нь маргахгүй байгаа гэдэг дахин хэлье. Энд мөн за бүхэн биений шинжилгээ авсан гар хөдний мэдрэлийг сэргэлж байгаа гэсэн. За мөн хэв уулын эмчилгээ гайгүй болох юм бол энгийн тасг шилжүүлнэ гэж эмч нь хэлсэн гэж. Ер нь ингээд нэг тийм хэлбэлцэл наашаа бас нэг жахан нааштай хандлага өндөр байсан юм шиг үстэй гэсэн ийм зүйл байгаа гэдгийг хэлий. За мөн гинц сургийн эмнэлэг хэрвээ тэнд амьдсан авах боломжгүй байсан бол өн шилжүүлэх байсан юм уу? Тэр эмнэлэг хүлээж авах байсан юм уу гэдэг. Одоо бид нар дандаа хортлог хийж байгаа ар гэр ихэнх гэсэн тийм л байсан. Ийм зүйл рүү бас хөдөлж байгаа маа. За түүнээс гадна энд яг нарийн мэрэгсэн юм чинь ажилласан уу? Зүгээр эмнэлгийн эмчлэр ажилласан юм уу? Яг энэ тухайсан тарих номсны яг нарийн мэрэгсэн эмч энэ уран бүтээлийн дотор байсан уу? За мэдрэлийн спрессно нэрэлтэд нарийн мэрэгсэн юмч байсан уу? Эсвэл амьд хэлсэн үеийн эмэлт зүгээр мэрэгсэн юмч байсан уу? Ийм эмч нар Монгол зөндөө цайдын дэрэгдэх яг энэ зөвлөлөөр бас утгаатсан байдаг шүү дээ. Ийм зөвлөлүүд байгаа юм. За түүнээс гадна энэ шинжилгээний төгөлтүүд өөрсдөө зөрүүлдэг байгаа. Энд дэр маш толчгоо хэлчихэ. Эхний шинжилгээний төгөлт 3-1-1 одоо эмтэн зэрэг тогтоох журмын дүгнэлт хэсэг юм. 3-р хэсгийн 3-1-1, 3-1-2 болон 3-1-3 цаасаар хүнд амьдсан аюултай гэмтэлээр заагдсан. Гэтэл энд 3-1-1 буюу гавлын хүндээр нэгтгэсэн шахах гэдгийг тодорхой сомьёолсон зүйл хамт зэрэг болон ийм Монгол эмчилсэн үчийн төв усаг баримтуудаар харагдахгүй байна. Хаанаас яг энэ эмчийг авсан гэдэг юм. Ер нь бол цатнаар гармал гэмтэлээр авсан. Техник гэмт гэдэг бол бид хүлээн зөвшөөрч ойлгож байна. Гэтэл яг энэ эмчилсэн баримтчлуудаар тусгагдаагүй гэмтлийг энэ тусгагдсан байгаа гэдгийг хэлээд эцэст нь ер нь өгч байна. Дүгнэлт гаргахтаа бол эрүүл хэргийн шийдвэр тухай шүүх шинжилгээний тухай хуулийн тодорхой зорилтуудыг зөрчилдсөн гэж үзэж байгаа. Энэ дээр бол эрүүл хэргийн шийдвэр тухай 27-р 6-р зүйл боיו шүүх шинжилгээний хуулийн 18-р зүйл тодорхой заагдсан байгаа. Энд шинжилж асуулт тавина. Тавьсан асуулт түүнд өгсөн хариулт түүний үндслэлийг хариулт төсвөрөөр заана гэсэн. Энэ эсвэл асуулт гэдэг хамгийн гол асуулт байгаа. Энд бол хариулт өгөөгүй. Тэгэхээр энэ тал байгаа. Энийг дүгнэлтэндээ тодорхой тасчихсан байгаа. За, мөн эцэст нь нэмэлт шинжилгээ хийх тогтоол гараагүй байна. Өмнө шинжилгээ хийсэн шинжилгээ шинжилгээ оруулсан байна. Энэ шинжилгээ гэдэг чинь өмнө шинжилгээ бүрэн биш тодорхой хийгдсэн бол өмнө шинжилгээ нөө дүгнэлт гаргасан юм чиг оролцуулна. Бусад тохиолдолд огт оролцуулж болохгүй байгаа. Гэтэл нэгэн өмнөний бич дүгнэлт гаргах тусдаа дан гарсан дүгнэлт нэгэн цогц шинжилгээ энэ өөр одоо шинжилгээчийн дүгнэлтүүд гарсан. Ер нь бол нэмэлт шинжилгээ хийдэг бол өмнө гарсан шинжилгээч тухайн бүлгийн тодорхойлсгүй. Энийг бас анхаарч үзээч. Энэ хөл бусаа гэж үзэж байгаа. Энэ талаар бид нар гомд гаргав ууш гомд гаргасан. Прокурорын жанд зөвлөлтөд холбоотой гомд шинжилгээтэй холбоотой гомд алийг гаргасан? Алийг хэн гаргасан? Хэрэг шилжсэн гэж хариу өгсөн. Угнаа шилжихээс нэлээд 7 хоног юм гаргасан юм байна. Ийм юм. За хөвгөл хорошлтой холбоотой цэцэрчгийн зүйл хэлээ. Нэгэн дурдахсан учраас мэдээж тэндээс төвжээ гаргах гэж ингээд явж байгаа нь хэцүү. Тэр үүднээс бид нар бас энэ талын хөвгөлийг төлөөр баримт авчихсан байгаа. За тэр үл хөдлөлттэй холбоотой хоёр жишээ үл хөдлөлттэй холбоотой зүйл дурдах чинь энэнийг бол бас яг хоо бодит хор хор шиг энийг нөхөнтөлсөн үний дээр цааш дандрал ахуйдан дим болосоо сэтгэл санааны агуулж гэж үзэж шилжүүлсэн. Цааш тийм зөвхөн энийг үл хэлсээр бидхөө цааш сэтгэл зэтгэл 36-аас гаргана гэдэг илэрхийлж байгаа юм хэлээ. Ингээд
Өвшин баярын үйлдэл бол онцгой бичирсгийн шинж байхгүй. Хоёрдугаар бусдыг санаатай авах гэмтэрхийн объектив болоод зөвхөн хатаа болоод одоо аль нэг шинж байхгүй учраас эргүү хуулийн 11-р зүйлийн 2-р хэсгийн 2-1-ээр зөвлөсөн энэ зөвлөлийг 11-р зүйлийн 1-р хэсгийн 11-1-р зүйлийн 2-р хэсгийн 2-5 буюу хүнд гэмтсийн уднаас хоногч насварсан гэдэг энэ зөвлөлт рүү оруулж хөнгөрүүлэн шийдвэрлэж өгөөч. А бусдын эд хөрөнгөтэй холбоотой тийш хандсан 17-8-д заасан хэрэг бол угаасаа гэмтэх юм бүлэг төрөөс эсвэл болгож өгч гэсэн ийм саналтай байна. Бусдын алхач. Айлтраа гаргая. Өөрөсөн хоёрын нэг цаасан за хүнийг санаатай авах нэгдүгээр хүнийг санаатай авах гэдэг нь шинжгүй гэсэн ийм тайлбарыг сурхаа өөрийн дүнстэйг олон шийдэл за энэ дэс бол зөвхөн прокурорын зүгээс бол энэ бол бид гинт шинжиг өөрийн хэрхэн тодорхойлсноор тайлбарлах зүйл байна. Хүнийг санаатай авах 11-р зүйлийн 11-р зүйл заасан хэмжээний үндсэн шинж юм. Тэрээс ямар дүгнэлт гарч ирэх вэ? Өнөөдөр энэ үйл баримт тогтоогдсон үйл баримт бол хоёр хүний хооронд болсон асуудал. 2021 оны 4 сарын 2-ны өдөр үйл явдал болсноос хойш талигаар чинь ямар нэгэн байдлаар хэрэг үүтгэл мөрдөн байцаатын шатанд мэдүүлэг өгөх боломж болцоо байгаа. Өнөөдөр шүүгдэгч өөрийн эрүүл хэн шийдвэр хуулийн заасаар өөрийн гин буруутай энэ дээр бол нотгүй үлээх за шүүгурлаа өчтөн шүүгурлааны хэрэгцүүлэлт дурдсан сая өмнөх тайл дүгнэлтэндээ ч дурдаад байгаа цаг хугацааны асуудал 8 минут шиг. Яг энэ дээр тодорхой дурдсан 20 цаг 35 минутанд гал ирэхэд гарч явж байгаа хамгийн сүүлийн байдлаар гарч явж байгаа бичлэг гэж. Эргээд 20 цаг 41 минут, 20 цаг 54 минутанд ганц бол нөгөө болгоцч баярмаа нар юмс ирчихсэн. Эдрийн мэдүүлгийг өчигдөр бид бүгд хамтдаа сонссон хэлсэн асуусан. Эдгээр хүмүүс хаалган дээр ирээд хаалга онгойлгох гэж зөндөө нацсан ийм хөцөл байдал бий болсон. Тэгэхээр энийг прокурор зүгээс бол 8 минут. 8 минут энэ үйл явдал бол үргэлжсэн. Бич нарын мэдүүлгээр цаана зодоо молоод байгаа чимээ сонсогдож байсан гэж. Тэгэхээр 8 минутыг өнөөдөр бас зогн хугацаа гэж ямар хугацаа вэ гэдэг дээр бас үнэлт өгөх юмштэйгээр үйлчлэгийг. Хоёр хүн хоорондоо зодчих байгаа нөхцөл байдлыг бол прокурорын зүгээс миний хувь хүний зөвлөлдсөн дүгнэлт хэлцээд бол энэ хугацаа гэж үзэж байна. Зүгээр энгийн жишээгээр аваад хэлэхэд спортын зүгээр тэмцээн худалдан дээр ч гэсэн боксийн тэмцээн ямар хэвээр хаахгүй. Тэгэхээр хүмүүсийн цагт өргөжлөлтэй. Энэ хугацаанд ямар үйл явдал бодгоо гэдэг зүгээр энгийн логикоор би тайлбарлаж байна. Энд дээр ямар үг хэлэх гээд юм гэхээр энэ хугацаанд Дүшин баярын үйлдэл өргөжлөлтэй байсан. Энэ үргэлжлэж байгаа хугацаанд бид ачаалбарлагч. Бид өнөөдөр мөрдөн байцаалтаар болж өнгөрсөн үйл явдлыг төсрийн мэдүүлэлт, нэгэн газрын үзлэг, уран авсан зүйл, холбогд шинжээжийн дүгнэлт энэ үйлс байдлаас сэргээн хасаж ирсэн. Тэгэхээр хэрэг дэрүүгээр хэн шил тухай хууль заасан үндслэх журмын дагуу авгдсан нотлох баримтуудыг бид хууль зүйн хамсрыг үндслэх болгож бид дүгнэлт өгсөн. Тосоод өгсөн бид дүгнэлт өгсөн. Энэ дотоод бидний хууль зүйн хамсрыг үндэж дүгнэлт өгөхөд бол Шин баяр гэдэг хүний энэ үйлдэл бол өөрийнхөө үйлдэлтэй олон шууд санаатаар хандж байгаа. Үр дагаврыг бол шууд зөвөрөлд хүлж хүлж байгаа үйл. Цүүгийн хилцүүлэлт миний тодорхойлолт бас гарсан юм. За хэрийн газрын үзлэр хураагдсан ил мөрийн баримт энэ ил зүйлүүдийг шинжилж томлож
сүүгч хийжтэйг өрөөлийн байгууллагаар тэгин Чумайрийн тусдаа тоох хэсэг талаар дүнд харуулсан. Чумайрийн тусдаа нэгч тэр хураа авсан эдгүүрийн баримтаас ихэлсэн тусдаас болоод тохироо. За сүүгч хийжтэйгний төрөлнгийн тэр дүнлэн дээр дурдсан дөрөв би өмнө дүнлэндээ хийсэн. Тэгэхээр чинь давал ясны их уграш за сая өнгөөлч юм дуртаг юм дээр энэ уграш нэг хүчин дүү удаагийн үйлсийг үүсгэн байна. Энэ бол шинжээч нэг дуртаг юм энэ дуртаг биш. Дамц ясны төвөрөөс доош дамцын том дайрц суур яс хөглөх сэтэн үүсэн нийгмил хэл уграш. Нийгмил хэл уграш. Энэ бол өөрөөр илүүлэхэд тархины дагц Афис нэрийс. Ингээд зүүн тал духны үндэгөөс урхаан доод тал. Оншоор яс өссөн зөрөөгөө ил болш. Бөөцөөс хатлаар уртлын. Оншоор яс самар. Духны духнаас урш. Ийм гинт. Энэ гинтийг энэ хоёр гинтийг зөвөр энгийн нугаар болсон ч нэг удаагийн цогтлоос үүсэх боломжгүй. Хоёрдугаар энэ гинт л болов ямар нэгэн байдлаар хүний гараар үүсэх боломжгүй. Ил хугарал гэдэг бол өөрөөр хэлбэл шууд ил хагч байгаа гэдэг юм. Засаг хугарал гэж шууд энгийн дүгнэлтэнд тусцсан байвал өөрөөр хэлбэл басаар ямар нэгэн байдлаар одоо хүүхний ас язраа гэж хүүхний ас язраа гэж ил хугарал маань хүүхний ас язраа ил хагч байна. Авлийн ясны хоёр хэсэг хэсэг тал гинтл тусцсан хоёлаа энэ гинтлүүдийг нэг удаагийн үйлсээр үүсэх боломжгүй гэдэг нь тэгж танилцсан юм шиг. За ингээд энэ үйлдэлтэй өөрөөр хэлбэл Төшин баярын энэ үйл өөрийнхөө гарч байгаа үйлдэлийн хор ус төрөх ёстой юм уу гэмиг онцлон ойлгож байгаа. Үйлчлэж байгаа хугацаа энэ бүхнөсөөр бол өөр үйлдэл шууд санаатай хамсаж байгаа. Хүний амын сэтгэн мэдгийг бол өссөн мэдж байгаа. Болшуудын мэдх ёстой юм уу. Тэгэхээр өөрөөр хэлбэл энэ үйлдэл тусгай ангийн 11 цас хүнийг сарантаах гэдэг нь үндсэн шинж бол бүрэн амж. За хоёрдугаар өндрүүлж шинж юу юу? 2-1 цас онц харилцагчийн аргач. Энийг өнгөөлж шалтгаалтаа та бүгд прокурорын зүгээс олон тооны шалтган дээр дүгнэлт өгөх. Олон тооны ганцхан шалтган дээр дүгнэлт өгөөгүй. Зөвхөн олон тооны шалт утсан гэдэг дээр дүгнэлт өгч 10-1-2-1 гэсэн зааснаар өнөөдөр яс дүгнэлт өгч жоож ирэв. За тодорхой дээд шүүхийн бас зарим нэг тоо нэг иш татж өмөөлж удаа. Олон тооны гэмтэл олгоныг онц харьцчих гэж үзэхгүй. Тэгээд энэ хүний гаргаж байгаа харин үүдэл өгтгийн талын илэрхийг бас харах шаардлагатай. Харин энэ бүгдийг тодорхойос бас үн хараар түүний хэв байдлаар зөвлөсөн шаардлагатай. 21 оны 4 сарын 2-ны өдрөөс 19 сарын 24-ний өдөр хэвийн хүн амьд байсан. Энэ гэмтэлс. Өөрөөр хэлбэл энэ хүн 21 оны 4 сарын 2-ны өдөр тухайн тэмцээг авснаас хойш клиник бүхэд шууд хүрсэн байсан. Тэрх бол аль хэдийн өгсөлдсөн гэдэг нь бол энгийн баримтаар тодорхойлж байна. Энийг бол тусгаар мэдлэгийн хүрээнд холбогд шинжээчд бол дүнлэлтээр багтсан байна. Дөрөв сарын 2-оос хойш 12 сарын 24-нд би хугацааг дахин дахин давтаж хэлээд байна. Өмнөх нь 8 сар 22 хоног гэж дууссан. Тэгэхээр 8 сар 22 хоног ийм хүн харин зөвхөн зөвхөн ажиллаа өөрөөр хэлбэл зовоон тас шинж ийм үн хангалттай байв. Тэгвэл энэ нөхцөлөөс арга хэмжээгээр энэ бүх нөхцөлөөр бас шууд тоцоол басч байгаа юм зүйл бий болсон юм шиг байна. Яг ачаа өөрчлөсөн шууд үлгэн шаналгах утгатай хэмжээ зөвөр үүсгэх ийм шинж бол бий болсон. Тэгэхээр энэ үеийн туслахны 11 заасан хөндрүүлэх шинж бол онц харилцагч гэдэг энэ дээр бол үнэн харилцагч юм шиг байна.
хэрэг давтсан нотлогийн үндслэж 11-2-1 зааснаар оруулж гисэн. За тэр хэвийн газрын үзлээр тавур дээрээс хөөхдөө үс хурааж аваад ингэсэн. Тэгэхээр өөр өөр хүмүүс тэр тавурыг бол талигаас мөргөж унсаас ингэ үүссэн гэж байна. Тэгэхээр би бас өмнөх өчигдрийн шүүх хурлааны хилцүүлэлт хорхонд шинжилжийн дүгнэлтийг бас мөн шийдэл болсон. Энд дээр бол хурааг авсан үсэнд бол ямар нэгэн байдлаар хэцүү байх гэсэн. Өөр өөр бол өнгөөлгч юм. Дулаар хөөх гэдэг нь гарах юм шиг байна. Хиний үсээ үйл гэж тогтоодгүй. Тэгээд яг тэр хоо одоо тэрийг мөрөгж унаад энэ хэрэг хийх юм байна гэдэг шууд одоо юу гэж энэ харалтаа тэгж бий. Хэвийн газрын үзлэг ураа авсан энэ зүйл эд мөрийн баримт энэ бүх нөхцөлийг харахаар маш их хэмжээний хэрэгсч гинсэн. За ингээд хувьчийн бид уучсан гинтлийг шинэ чанарыг хараад үзэхэд шинэ гинтлүүд орвол ямар нэгэн байдлаар үний гараар орсон дангаараа үүсэх боломжгүй юм. Шүүгч өөрийн үйлдэлтэд хүч оруулах хэлбэрс зорилгоор ийм газрын үзлээр хураагдсан агарлаа хэрэгжүүлж энэ зүйлийг бол ашигласан гэж үзэж байна. Энийг ашигласны улмаас хэрэг гинтлүүд олгочихсон гэж үзэж байна. Энэ бол хүн гараар очих боломжгүй маа гэдгийг бол шинжилгээс нь бас доорч бид бас тэр дүгнэлтийг үндэс зүйн гаргаж байгаа. Тоо бид дээр цогсон гэдэг зүйл орлуулсан тогтоогдоо. Саяны миний хийсэн тайлбараар бол амжилт хангалттай тогтоогдчихсэн. За 12 сарын 25-нд Талигаачийн цогц дардны шинжилгээ хийх тогтоолыг шүүгдэж танилцуулгаа түүний эрхийг хязгаарсан. 12 сарын 24-нд Талигаач тасарсан. Талигаач нас барахад юугүй кинеш энэ тухай хууль заасан нар 7-р зүйл заасан нар хэм тэргийн талаар гол мэдээлэл гэж хойслуулшгүй ажиллагаа явуулжсэн. Энэ хойслуулшгүй ажиллагаанд хин нэгэн итгээд ялгарч чадсан яг тэр сорсон үйл юм гэхээр. Чинээс тамид тогтоолыг ийм оролцоноос танилцуулах юм уу гэж тохиол засаж болох юм байна. Тэр оролцох шийдэл хинбэ гэдгийг хамьяалаа тодорхойлоод үзчихсэн юм. Яг тэр Сватар дүүгийн цагдаагийн хэлцээс гэмтрэгтэй хаошшгүй ажиллагаа явуулж байгаа тэр материал хин нэгэн эдгээр ялгарчаа татгдсан тохиолдол байгаа юм. 1920-д. Хаошшгүй тохиолдол явуулж байгаа энэ хөцлөйд шинжээс томсон тохиолдлыг их нэг юм танилцуулах шаардлага байна. За хохирогч яагаад орсон гэдэг нь асуудал. Харин энэ дээр уулах хохирогч нэгэн талын галтын дээр энэ квартир дээр хүн нас авсан гэдэг нь тодорхой байсан учраас энэ дээр олбуутах ажиллагааг бол хийсэн нэг өсвөр бол би тухайн үед одоо ялаг гэж тэр ялаг бичиг эрхийг бол хязгаарсан юм гэж байлаа. Дүнс насны дараа холбогдох ажиллагаа хийсний дараа болгох дүнлтийг бол танилцуулсан. Тэгэхээр хязгаарсан юм гэсэн үг бол байхгүй гэж үзэж байна. За мөн одоо энэ Талигаач дуучсан гинтлийг гинтлийн зэргийг тогтоосон юмч дараагийн зардал шинжилгээний бүрэлдэхүүнд орсон нь бол бас бодит тохиолдох юм зөв чинь юм байна. Энэ бол өөрөөр хэлбэл ямар нэгэн байдлаар нэмэлт болон дахин шинжилгээ болох биш. За өмнө нь танхуу бүлгийг шинжээж тухайн гинтлийн зэргийг тогтоосон дүгнэлтийг бол гаргасан байсан. А гэхдээ түрүү миний хэлдгээр дахиад 12 сарын 24-нд нас барсны дараа 25-нд шинжээж томшлоод завжин шинжилгээ энэ бол зүгээр анхны шинжилгээ. Тэгэхээр шинж шинжилгээний үндэсний хүрээлэнгээс уран шинжилгээ томлогдоор анхны дүгнэлт гаргах энэ бүлгүүнд танхуу шинжилгээ ороод дүгнэлт гаргасны болов холбогдох хөдөлгөөн томцогдсон орхос үүн орцсон үүн гаргасан ийм бол юм шиг. За энэ гинтлийн улмаас өөрөөр хэлбэл Талигаач 4 сарын 2-ны өдөр дээр хүн гинтлүүдийг олон тоо нэрлэгдсэн.
тарихны гав тарихд өчсөн хүнд мэдлүүдийг авсны улмаас асуусан. Өөрөөр хэлбэл энэ гэмтээг авснаар ямар нэгэн байдлаар ань насыг аврах ямар ч боломж байгаагүй гэдгийг бас шинжиж байна. Тодорхой дүнжиндээ тусгцсан. За энэ дүнжиндийг бас өөрөөр хэлбэл хуульчны шаардлага хангахгүй. Тодорхой асуулна. Тэгэхээр энэ дээр бас мөн шинжиж нар цогцос гизлэн үйлс хийж байна. Үйлс. Цагтан шинжил хийж байна. Дамуу жилгээний тухай холбогд хуулийн заалтыг дурдаарсан мөн тухайн хийгдсэн эмчилгээтэй холбоотой өвчний төв бусад баримтуудыг нэгтгэн дүгнжиж үйлдэх гэж байна. Тэрийн материалаар дүгнэлт гаргахаас илүү нь хамгийн илүү нь тэр хүний талигаанчин цогцос эдгээр гурван шинжээч биелсэн өөрсдийн биеэр үзэж задан шинжилгээ хийж байна. За задан холбогдох задан шинжилгээтэй уялдуурч өмнөх эмчилгээ хийгдсэн өвчний төв зэргийг бол дүнжиндээ хэлсэн байна. Тэгэхээр энийг бол ямар нэгэн байдлаар хууль зөрчсөн атгарантас асуулах өмсөл бүхий тийм гэж бол үзэх боломжгүй. Эндээс дүгнээд хэлэхэд бол талигаанч энэ гэмтлийг авсны улмаас арын насыг аврахад боломжгүй байсан. Хэдийн 4 сарын 2-нд гэмтлийг авсны дараа клиник бүхэл бол өчгсөн. Энэ агуулгаараа энэ дүгнэлт дээр нотхолтыг дүгнээд үзэхэд 21 оны 4 сарын 2-ны өдөр Шүм баярын үйлдэл улмаас энэ хүн асуулсан гэж үзэх бүрэн үнсэл. За эрүүл мэндийн тусгай анги 11-ийн өмгөөлсөн дурлал байгаа 1-2-ын 5 заасан хүнд гэмтлийн улмаас насорд гэмтгийг бол бас бүрэн үйлөл үйл тогтоомч бас тодорхой ялгаа заагаар энэ дээр ямар нэгэн эргэлзээ бол байхгүй. Тухайн хүнд гэмтлийг аваад эмчилгээ үйлчлэгийг өөрөөр хэлбэл аваад яг бусад байдлаар хүндэрч мэдээлэх ч гэдэг юм уу, цусан үйлчлэл болох ч гэдэг юм уу, бусад байдлаар хүндэрч нас орсон бол энэ 11-ийн бичлэгийн 2-ын 5-аар зөвлөсөн ийм бол үйлчлэн үйлчлэлтэй. Энэ дээр бол ямар нэгэн хэрэгцээ байх. Тэжээгчийн хувьд бол 4 сарын 2-нд дээд гэмтэл авсны улмаас шууд зөвсөн нэг юм чухал өрн болж байна. Цаг хугацааны хувьд харин 8 сарын хүнд зовж тарчилсан нэг үйлчлэл байдал бий. Өчтөр шүүх хөрлтааны хилцүүл хамгийн наадсан шинжээчийн дүгнэлтээс би тодорхой шиг уншиж тэгээ шинжлэх судалгаа бас 8 сар өөрөлдөлтийн хүн хэвтрийн дэлхийн дараалал хэвчсэн дагцын эсээр бол өмнө цаорлогсон ийм үйлчлэл байдал бий ус наад зах асуудал энэ хүн зор тасалж байгаа шинж мөн үү 4 сарын 2-оос хойш ийм хүн гэр бүлийнхэнтэй хэн нэгнтэй ямар нэгэн үг ярих боломж болцоо байгаагүй орчиндөө ямар ч хэрэгцээ байгаагүй. Тэгэхээр өөрөөр хэлбэл энэ гэмтээс шууд хүнийг авсан гэмжирэг гэж үзэхгүй өөрөөр бид юу гэж бидний бид хуулийн заасан өөрөөр хэлбэл гэмжиргийн шинжэндээ тулгуурлаж бид дүнэлтийг өгч байгаа. Тэгэхээр эрүүлэн тусгай ангийн 11-р зүйлийн 2-1 заасан хүнийг санаатаа авах гэмжиргийг өндүүлэх шинжээр бүрэн онц хариуцлагын аргаар үйлчсэн гэж гин буруудаар тооцох анхны санаа бол бүрэн дэмжиж байгаа. За 2-р гэх юм бол эрүүлэн тусгай ангийн 17-8-р зүйлээр зүйл заасан гэмжиргийг болуулж гэмжиргийн шинж үүсгэхийг хэрэгсгүй болгоно гэсэн ийм байсан. За мөн энэ байлсуурай илэрхийлэхдээ батроор 2021 оны 12 сард чухам өрсөн хэлцүүлэх нэг гэмжиргийг бол өөрөөр гэмтрийн шинжилгээ гэдэг байдлаар үүсгэжсэн. Энэ нь бол гэмтэл төсгсөн байгаа гэдгийг бол өрөөж мэдж байгаа гэдэг байдлаар үүсгэж үүлийн тайлбар хийчихэ. Үнэн. Тэрийг бол үүсгэх арга байх нь гэхдээ 12 сарын 25-наас хойш өөрөөр хэлбэл хэрэг нэмэлт мөнгөнд шалс ажиллагаа 3 сарын хугацаанд явагдсан. Прокурорын зүгээс 2022 оны 3 сарын 4-нд ял өөрчлөлт сонсох тогтоолоор 17-8-р зүйлийн 1-р хэсэг зааснаар Имч яг өөрчлөсөн сонсгосон. Өөрөөр хэлбэл бүхэн шалгах ажиллагаа 3 сарын хугацаанд өөрчлөсөн энэ төвчлөлт өөрчлөгдсөн цугларсан нотхорын тохироос үүдэлсэн. Өчигдөө шүүх хуралдааны хэлцүүлэлт дуусгагдсан. Хамгийн сүүлийн үйл явдлыг энэ хоёрыг өрөө дөрөөд бас хэрэгс хаах юм хэлж байгаа. Чирэг өчлөлт нураад хэс
Энийг бол царсан гэдэг бол гэрч хийсэн. Өшгөлж нураад тэр ширээ гэмтчих юм. Эмтэрч байгаа нь бол энэ гэмтрийн үндсэн шинж мөнөөс үү. Тэр эрүүл мэндийн ангийн 17-8 дугаар зүйл нэг хэсэг заасан гэмтрийг бол хурц үйлчлж оруулсан энэ гэмтрийн үйлчлэн хэм буруутаа тооцоолох бол анхны сандруу болсон. Бүгэн дэмжиж байна. Аа, хөсөлтийн хүмүүс санчир нэмж арга тайлбарын. За, бактерид за, тэр болсон юм. Өмнө нь асаарай. Өмнө нь үнэстэй төлөвлөж өнгөрсөн бактериуд хоёр санда хоёр дахь удаа байршил илэрхийлээ. За, эхний санда бол хөдөлгөөний үндслийн хөдөлгөөд бүрэн дүрэн дэмжиж байгаа. За, хөсөлтийн өнгөрсөн өнгөрөн тодорхой одоо сүмжлүүдийг хангаж одоо өөрийнхөө хүмүүлийн үйл ажиллагааг явуулж байна. За, энэ дээр нь тайлбар хийлээд явчихъя. За, нэгдүгээр энэ эрүүл мэндийн ангийн 11-р зүйлийн 12-р шгийн 2-ын 1 буюу онц сарын сэрчгийн аргаар хүнийг санаатайлах гэмтэр гүйцээгүй 11-р зүйлийн 2-р зүйлийн 5 заасан буюу хоригчийн эрүүл мэндийн хүн төрөлд өчрүүлсний улмаас энэ гэмтэр хоригчнаас болсон гэсэн энэ зүйл хэсгээр зүйлчлэх ёстой гэж ингэж үлдэж байгаа юм байна. За, тэгж үлдэж байгаа байр суурийнхаа хөлцөн үндэслэл болон хуулийн хэрэглээний арга зүй үлдэгдэл болгохдоо түрүүн одоо хөгжийн үйлчлэлийн төлөөлөгчийн одоо гаргаж тавьсан саналтай ерөнхийдөө ойролцоо гэмтэр үйлчлэн одоо үргэлжилсэн цаг хугацаа үйлчлийн тоо учирсан бэлтгэл гэдэг энийг бишүүлж болж байна. За, энийг бишүүлж болох нь хуулийн өөрийнх нь эрх одоо юу гэдгийг эрхэмжийн арга өөрийнх нь одоо их асуудал мөн боловч энэ өөрөө чөвдөгч өнгөлөгчд одоо бас шилжил энэ 11-р зүйлийн 2-ын 1-ийг 11-р зүйлийн 2-ын 5-аас ялган зөвшөөрөл баримтлах өөрөө хуулийн үндэслэл бас муу юм шүү. Өөрөөр хэлэх юм бол улсын дэвшүүхээс хэрэг тодорхой хэрэг маргааныг хэрхэн шийдвэрлэх байдлаар энийг бас тогтоосон жишгийг бид бас олон одоо удаагийн одоо тохиолдол хэсгүүдээр хэрэгжүүлсэн практик тогтсон байгаа гэдгийг бас нэгдүгээр хэлж байна. За, таны ярьж байгаа зөв сэтгэлийн дотоод царцааг болгоосгараа гэдэг. Сэтгэлийн дотоод царцааг болгох одоо гол болгох үйлчлэл болохыг бич бас хурдаа зөв гэж үзэв. А, энэ нь өөрөө юуг одоо ойлгохтой зэрэг тэр нэр бүхий гэрчүүдийн одоо тэр мэдүүлгийг бид нэр үнцс болгоод байгаа. Үнцс болгоод та ярьж өөрөглөх юм бол олон тооны шарга зөвөрийг одоо үүсгэх тэр санаа зовлон бодол өдрөөс байгаа юм шүү дээ гэж ингэж ярьж байна. А, гэвч одоо шүүхийн эцэгт орсон нэр бүхий гэрч бүр тодрууд нь болончсэг гэрчийн мэдүүлгээр би салгаж чаддаг бид салгаж чаддаг чангадаг хүртэл ийшсэн байлаа яа гэж гацаа гэдэг одоо тэр мэдүүлгийг бид энэ шуудга бүх хүн сонс. Энэ мэдчлэнгээр хамт зэрэг давтан автомаримтуудаар энэ юу хийж байгаа гэдэг зэрэг тэр үйлчлээ өөрөө бод зогсоогүй тасн зогсоох гэсэн хүмүүсийн бүгдийг авах шүү гэж хэлж байгаа. Энэ нөхцөл үйл баримтууд чинь өөрөө хэлэх юм бол тэр амин хөрчил амин хохирогчд учруул байгаа гэмтэлтэй хандаж байгаа тэр сэтгэхийн дотоод гэрцэг шууд илэрхийлдэг. А, тэрнээс бодоогүй юм уу бид бодоогүй байна ийм хүн тийж бодоогүй гэдэг энэ одоо сүлгийн хандлагаар бол одоо хүчин зүгүүлтийг боломжгүй гэдгийг илгээх бодлоос ичлэн зүйлтэй хаа. За, хоёрдугаар за тэр юу яж гэнэ хөгшин өнгөлөгч юу шүүгчийн өнгөлөгч бол мөн өөрөөр хэлэх юм бол дүгэлттэй холбоотой хоршигтой холбоотой амин шиг хохирсон хоршигтой холбоотой асуудлыг ярьж байна. За, нас уншин бол эмчлэгчээсэн тэр хувцааг бас дурдаж ишүүлсэн болгож байгаа юм байна. За, энэ таны гарч байгаа байр суурь нь очтэрэг давуулсан түрүүн одоо анхны одоо байр суурь дээр илэрхийлсэн хөгжийн хүчтэй төлөөлөгч амин цэцгийн гэрчээр өгсөн бидүүд тэр тархины урмал гэдэг одоо нэг томьёогоор өвчгөл амьд тавьсан байна. 90% одоо гэмтэлтэй байна. Энэ бол ямар нэгэн найдар болгоо гэж эмчлэгч юм тэр жишээсээ гэрчийн мэдүүлэг сайн шийдвэрчийн өөрхөө үндэслэлийг одоо үндэслэлийг ишүүлж болгож байгаа тэр шинжээчийн мэдүүлгүүд амин нас нь аврагдах боломжгүй гэсэн мэдүүлэг. Эдгээрээс үүсэх эдгээр нутгийн баримтуудаар хогчийн одоо шүүгчийн өнгөлөгчийн байр суурь одоо нэгсагдж байх бөгөөд бидний үүсч байгаагаар юу гол үнц ишүүлж болох хөөтэй зэрэг энэ дотор нэг зүйлийг бас таа анхаарнаас өөрөд бид энэ дээр тусгай мэдлэгийн хүрээнд шинжээч дүгнэлт гаргалаа. Өөрөд бид биологийн үхэд орсон хэдий клиник үхэд орчаад байгаа хэдий болов биологийн үхэд түрээгүй энэ зүйлсээ энэ хүн нас барна гэдэг энэ дүгнэлтийг ямар ч одоо шинжээч гаргадгүй тэр заавар дээр үүсэл байдаг. Энэ нь хоёр нь одоо төрлөөр гаргахыг та бид бас суулж үнс мэднэ. Нэг нь болгоод эмчлэгдэх явц буюу үр дүн гэж татаж гаргадаг. А, хоёр дахь нь ердийн явц буюу эмчлэгний үр дүн гэж татаж гаргадаг. Ийм л хоёр төрлөөр
үлдээх шүү дээ. А тэгэхээр энэ дээр нөгөө усын ятагчийн бас дуртай байгаа гээд бүрэн дүрэн дэмжиж байгаа. Имшлэх боломж төгөөс гэж гас. А тэрнээс нас барна гэж юм тэндээр гарах тийм боломж төг ийм байдаг юм. Тэгэхээр энийг бид нар юуж харуулдаг тэр хэвчээ зэрэг ани хохирчгийг одоо имшлэх аваад авах энэ хугацаанд байх. А тэр хүнд гэмт учрсан гэдэг дүгнэлт нь гассан. А тэгтээ энэний улмаас энэ нас. Одоо энэ гэмт улмаас энэ одоо ани насны тохирол бүрэлдэхүүн гэж байгаа энэ үйлдэл зөв биш юм аа. Анхнаасаа энэ гэмт учрсанаасаа биологийн хүнд орох энэ хугацаанд ани насны авалт боломжгүй гэсэн тэр үгсэл байдлыг тусгай мэдлийн хүрээнд тогтоож учраас өөрөөр улсын ятаг хэнийг хүний санаатай гэмт хэрэг мөн буюу хоршигчийн шинжээр нь хүн одоо хүний санаатай гэмт хэрэг мөн гэж үсэж байгаа даа. Энэ одоо санд нэгдэж байна. За хоёрдугаар тэрэ юу байж гэнэ? Эмнэлцүүлэн баримтуудыг дүгнэлт эмнэлцүүлэн байж үгээр дүгнэлсээр гасан гэдгийг бас ишүүн цэцүүд мэдээж хэлбий болов энэ дээр шинжилгээний эрүүгийн хэрэгний шийдвэр тухай хууль болон шүүхийн шинжилгээний хуулиудад заасан шинжилгээний төрлүүдийг бас таасаа анхаараарай. А энэ дээр юу гэж одоо тодорхой байдгүй хэвчлэн зэрэг бидний хэлсгээр энэ нөгөө задгай шинжилгээ хийх задгай шинжилгээ. Тэгэхээр шинжээр задгай шинжилгээ хийж байгаа үедээ тусгай мэдлийнхаа хүрээнд ямар баримтыг ашигладаг ямар эмнэлзүү болон тэр тусад клиникийн тэр ямар баримт өчгөөдгийг ашиглах нь тухайн шинжээчийн өөрийнх нь эзэмшил тусгай мэдлийн хүрээ болон ур чадвар энэ хэл яригдах бөгөөд энэ нөгөө мэрэгжлийн эрчүүдийн хүрээнд яригдаад явчихдаг асуудал юм. А тэрнээс энэ шинжилгээ томжихын тулд заавал эмнэлзэн баримт бичиг шилжүүлэх гэдэг ийм одоо зөвхөн хууль байхгүй харин холбогдсон материалыг хургуулсан гэдэг эрүүмэргийн шийдвэр тухайн үеийн 27-р зүйл заасан шинжээ томлох үндсэн журам болж маш тодорхой гэдэг. А дээрээс нь шинжилгээний шинжилгээний тухай хуулийн 13-р зүйлийг та эргээд хараарай. Энэ дээр шинжилгээний төрлүүд ч юм байна. Тэгэхээр энийг би танд юу гэж хамтцаж хэлэх гэж байна гэхээр өгөгдөгчийн хувьд нөгөө та ингэж энэ тэр шинжилгээний бүрэлдэхүүн дотор ч тэр нарийн мэрэгчлийн эмчлэр байсан уу гэж асууж байгаа. А гэтэл энэ шинжилгээний төрөл маань өөрөө хэдгээр нарийн мэрэгчлийн буюу за тэр эрүүл мэндийн шилхүүхааны сургуулийн албадтар тийм эрүүл мэндийн яамны албадтар мэрэгчлэн зэрэг энэ нөгөө комисс бүрэлдэхүүнтэй 7-9-11 бүрэлдэхүүнтэй комисс шийдэг шинжилгээ биш үгүй. Тэгэхээр энэ шинжилгээний төрөл эдгээр нарийн мэрэгчсэн эмчлэр харагдахгүй мөн хувь зүйн үндэсгүй байна уу гэж та энийг бас эргээд цаа хараарай. За мөн шүүгччийн өнгөлөгч ярьж байна. За тэр юу хийж байна гэж. А энийг ингэж одоо шинжээр томьссон байдал нь өөрөө тэрүүн гамбат гэсэн ба хамгийн бүтэц гар гэж хэлж байлаа. Энэ нь сурвалж гаргасан их сурвалж баримтлаж байгаа болохоос биш. Шүүхийн мэдээлэлд өөрөөр хэлбэл ашиглах бас нөгөө юуны хуулийн хүч чадлын хувьд бас зөвлөдөөр хэлж чадах боломжтой биш. За энийг би юу гэж ярих гэж байна гэхдээ зэрэг өөрөөр хэлэх юм бол тэр юуны түүнд тусгай мэдлийн хүрээ бид нар өнөөдөр яриад за энэ дээр ингэж гаргасан байна. А тэн дээр энэ боломжтой байгаа маа гэсэн юм дүгнэл нөгөө багж байгаа. Энэ юу үүсгэдэг хөлтэй зэрэг бидний өнөөдрийн мэдлэг чинь мэдлэгцэд өөрөөр хууж өгөхөөс илүүтэй тусгай мэдлийн үндэсний өөрчлөлт бид нар чинь үүсгэх бох. Яг л тэгэхээр бид нар зэрэгжлийн юм шиг биш. За ийм нэг шилдэг юм. За тэгэхээр энэ дээр бид нар дүгнэлт ихээр өнгөлдөх чинь зүгээр юу хийх гэж зэрэг бүгэлгийн шийдвэрүүд тухай хууль заснаар прокурораар шүүхийн шийдвэрийн хэргийн хүрээнд өөрөөр энэ хэргийг эцсийн шийдвэр боломжтой мөн шүүхийн хэмжээний талаар дүгнэлт гаргах одоо нотлох баримт за тэгэхээр нотлох баримт тогтсон үйл баримтууд мөн хуулийн хэрэглээ хэргийн зөрчлийг бол одоо бүрэн шийдвэр боломжгүй одоо бүлдсэн байна гэж хэлэх гээд за шүүд нэг одоо ганцхан зүйл танд хэлээ та түрүүн хэлсэн мэдээлэл тал маань бол энийг бас та таныг бол маш шаард гэж байгаа шүү өнгөлд бичээ цаавал хуулийн мэрэгжлийн үйл ажиллагаагаар явуулж байгаа учраас энийг дурдлаар байж гисэн. За энэ юу гэдэг вэ? Хохирол хор шиг зориу төргийг үүсгэдэг юм санаа. Түрүү яг нөгөө сүбүртив шинжийг тайлбарлаж байгаа тэр агуулга дотор багсах боломж хамгийн гол нь бид нар энэ дээр яг тэр хэрэг үүдэгчж байгаа нөхцөл байдал байхгүй. Тэр обж дотор шүүхдэг. За наа хүний чи алтыг бодоогүй маа гэж. Ингээд үгүйхээс илүүтэйгээр шүүхдэгчийн хэрэгжүүлсэн үйлдэлийн өөрөө нөгөө дотоод өөрөө хэлэх юм бол сэтгэхийн хандлага буюу бидний хэлгээр субъектив шинжээр тодорхойлдог. А тэрнээс бид нар ихэд үнэн биш үзэл бодол тухайн хүний бодол санаанд бид нар хариуцдаг үндэс хөл зүйлсгүй.
За тэгээд тэр үргэлжилсэн хугацааг бид нар бас хангаж шилжүүлж байгаа. Тэр 8 минут гэдэг нь миний ойлгож байгаагаар бол 11 минут таадаг гэдэг юм байна. Тэр одоо төсөлд зогсоох гэсэн үйлдэл, төсөлд зогсоох гэсэн хүмүүс ойлгохгүй байгаа тэр үйлдэл. За мөн тэр одоо хаалгаа төвжээ дотор нь байгаа хүмүүсийг харамж байгаа юм хамжлан. Энэ бүх зүйл нь нөгөө хуулийн хэрэгжээний хувьда ярих юм бол нэгэн давтай гэмтрэг үйлдэл гэж буруутай ихээр өөрийн үйлдэл тэдгээр улмаас учирсан хор хүчтэй хандах сэтгэлийн дотоод хайцаг илэрхийлж байна гэж бид нөгөө хуулийн хэрэглэн өөр мэдчихэж байгаа учраас энийг бол би танд бол онцгой хэлэх юм зүйтэй байна гэж ингэж ойлгож байна. За тэгээд нөгөө ийм төрмгөрөө бид нар авах хэрэггүй. Ягаад гэвэл өмгөлж чинь ороод ирчихсэн. Тэгэхээр хамгийн шалтгаан бол бүрэн дүрэн дэмжиж байна. Яг санцгаа би одоо хоёр хоног багцлаад хэлж байна. Нэгдүгээр Кимрутад тоцсон. Тэгэхээр үндэслэл байгаа цэцэрлэг тавчсан хөтөлбөрүүд эдгээр нь нотгоны хэмжээ хязгаар нь шүлгчийн кимрууг хангалттай нөхцөлөх одоо энэ хэмжээ хязгаар хүчин байна гэж үлчиж байна. Хоёрдоор улсын ялбарчин ялбардаг бүлгүүдэнд дурдсан эрүүлгийн тусгай ангийн 11 дэх зүйл 2-2-ын 1 заасан онд харьс хэрэгцээ харгаар хүний санаатай бүтэрийг үйлцсэн гэж одоо үлдэх түүний эрүүлгийн хөдөлгөөн нэг мөдлөө байж хэрэглэх энэ одоо нөхцөл бүрдэжээ. Тийм учраас кимрутад тоц хангалттай үндэслэл байна. Зүүнчлийн хөнгөрүүлэх үндэслэл тогтоох Монгол гэж өмгөлч зүгээр үүсчихэж байгаа маа. За баярлалаа. А мөгөлч дамжир бол. За багш төрөл төгөлчлөөд эрүүл ансхай ингээ 11 төр зүйл 2 төслөө 21 зас хэмтэргийн төлцөн үндэслэл талаас нь тодорхой ярьсан. За өмгөлч миний хувьд болохоор яг юу ярих гэж байгаа юм бэ? За нэмэлт тайлбар дээр тодорхой үйл баримтын дээр холбоорлсон бас 2 тайлбар ихэнх зүйлтэй болох гэж бодож байна. За нэгдүгээр хамт төрөл тавцсан за тодруулбал за 111-123 дугаар тал бол 2022 оны 1 сар 18-ны шинжээчийн дүгнэлт байна. За уг шинжээчийн дүгнэлт дээр тэр зургийн аргаар шилжүүлэгдсэн юм зураг ба. За мөн шинжээчийн дүгнэлтийн бас үзлэг хэсэг дээр тодорхой дурдж байгаа. Би энэ дээр яг юу ярих гэдэг юм бэ? Яг надад бас яг л маш их зүйл. 8 сар 22 хоногийн хугацаанд бол тодорхой амь өвчин үхэл тэмцэлтэй ширхэн тэмцсэн бай гэдэг талаар бол тодорхой зүйл нэг зүйл ярих. Энэ дээр болохоор за тахны гэмтэл 80 болон 90% гэмтэлтэй гэсэн ярьдаг. За хөлс бид нар бол тодорхой хэмжээний мөрдөн шалгах ажиллагааг хэрэгжүүлэх шийдвэрлэх ажиллагааны явцад бол мэдлэлцээний явцад бол тодорхой шинжээчийн дүгнэлтийг дурдсан. Зоог шинжээчийн дүгнэлтийг дурдсан бол амь өвчин зүгээс одоо суурьтны дотор хүндний толгой хэмжээний төлөвлөлт энэ цаг бас төшөв. Энэ устдаж хэмтэж үгүй болсон. Энэ хүний амнаас ийм хэрхэн аврах боломжтой талаар бол шинжлэх өнөөдөр Монгол улс болон дэлхийн шинжлэх ухаан аврах боломжгүй гэд бүгд найрамд солонгос улсад эмчилгээ хийх. За толгой хэмжээний эмчилгээ талбарт хор уршиг буюу хоёр тэрбум 100 сая төгрөг орчим эмчилгээний дадал гарсны тэмэг шүүгчийн талаас за бүгд найрамд солон улсын хасан амлаг болон шунхаа гэдэг эмгээр асуу зүхэн шилжүүлчихсэн ийм үйлдэл. За үлдэг баримт бол оршуулгын зардал болон зонгоцны зардал гэдэг ийм зардал болсон. Түүнээс биш холбоочин хууль ёсны төлөөлөгч бол ямар нэгэн байдлаар 2 тэрбум 700 сая төгрөг орчим мөнгө өөртөө аваад ингээд зарцуулж байгаа үйл ажиллагаа нэг ч байхгүй гэдэг нь бас хэлий. Замун дээрээс нь хэрэгт бол 2022 оны 1 сарын 19-ны өдөр бол төгсөн байд холбогдлын эрүүлгийн цаа ингээд 11 дугаар зүйл 21 цааснаар бол эрүүл үүсгэж яа. За уг хэргийн дугаар нь 22 За 1888 дугаартай хэрэг. За энэ дээр бол мөрдөн шалгах ажиллагаа буюу 2021 оны 19 сарын 25-ны өдөр мөрдөн шалгах ажиллагаа 24-ны өдөр зэмдгийн шинжилгээ гомц нийтлэлээр Цугбатар дүүрэгдэх цагдаагийн нэгдүгээр үйлчлэлээр бүртгэлд ороод за үйлчлэгийн газар үзлэг хийгээд энэ дээр бол цагдаагийн үйлчлэл газрын дэд даргын тушаалаар ажлын хамтсан эсвэл гараад ингээд мөрдөн шалгах ажиллагаа явуулсан. Энд дээр бол шинжээсийн шинжилгээ зардал шинжилгээ хэлэх бол дүгнэлт тустай гарсан. Үүн дээр бол миний зүгээс бол бичлэг багцтай за тодорхой хэмжээний ажиллагаанд оролцсон юм байна. Энд дээр бол яг хүний санаатай алсан гэдэг үгээр бол төвшин баярын буруудгаар шинжээс томдуу тогтоолтой танилцуулах хөдөлгөөн үйлчлэл багц. За мөн дээрээс нь эрүүл мэндийн төлөө шийдвэрлэх хуулийн 27-8 дугаар зүйл заасан бол нэгд болон дахин шинжилгээ хөдөлгөөн тогтоолт байгаа. Учир нь үгээр
За 2021 оны 4 сарын 15-ны өдөр замын хөвчийг амьд байх хугацаанд гарсан буюу тухайн олон тооны шарх хавсарсан гинтлэлээр бол нэмэлт болон дахин шинжилж тодорхойлтоор хараагүй шүүдгийг бол сайбарлах зүйлтэй байна. Энэ дээр бас нэг зөрүү гарч байна. Замун дээрээс нь цаг хугацааны хувьд болохоор бас нэг 8 минут гэдэг нь 10 минут хэрэг давагдсан нөө камерын бичлэгт үзэх хийсэн нэмэлтээр 20 цаг 26 минутанд бол замын хөвч бол цаа офсоо ороод за 20 цаг 45 минутанд дээр нэг бүхий хэлснээр ирээд үйлдэл бол үргэлжлээд байна. Ийм нөхцөл байдал байна. За энэ хооронд хугацаа үүсэх юм бол бас нэг 10-аад минут 10-аад минутын хугацаа үргэлжлэж байгаа 51 минут 20 цаг 51 минутанд өрөөд нэвтэрч орж байгаа хугацаар ярьж байгаа ийм үйлдэл байна. За энэ дээр нөхцөл байдлаас үүсэхэд бол өрөөнд гинтергийн шинжтэй тухайн үйл баримт болны 10 минут хоорондоо үргэлжилжээ. За мөн дээрээс нь хэргийн газрын үзлэгээр хурааж авсан тэр дэлмүрийн баримтаар тогтоогдсон баримтууд байна. Дээр баримтан дээр бол тус мэд зүйлээр бохирлогдсон маш тооны олон зүйл байсан. За анхны шил. За варнаас бол арчлаар бамбраар ингээд шинжилгээ хийхээр дээж авсан. За мөн дээрээс нь хамны цаарц зэрэгс авахд бол бүгд бол шүүдэж төсөн байрын зүгтээ бол тохироо. Тэгэхээр мөрдөн шалгах ажлын хөвсөд бол амин хөвсөлөө цус авах нөхцөл болцоогүй байхгүй болохоор чөлөө мэдүүлсэн. Тэгэхээр энэ бүгдээс дүгнж үзэхэд бол төсөн байр үйлчлийн агаараас санаатай тухайн хогчд хор уршиг бий болохгүй ийм үйлдэл хийсний улмаас за эцсийн үр дагавар амин хөвсөд бол 2021 оны 12-р сарын 24-ний өдөр ингээд хорвоог оргисон ийм харамсалтай үйл явдал болсон. За ийм үчир бол улсын ялгалтаас сонсгож байгаа эрүүгийн тусгай 14-р зүйлийн 2-р хэсгийн 2-1 зааснаар бол шүүмжлэгч төсөн байрыг хүнийг онц харгалз сэтгэхийн агаар авсан гэдэг энэ гин буруутай тооцож өгнө гэдэг анхны саналаа бас дэмжиж байна. Ингээл хүч даваад байгаасаа дүмстэй. Нэмс дүмстэй танилцуулъя. За сүмдлэгчийн өмгөлчийн зүгээс бол хоёр зүйлээр гол поинтыг өгч юм. Энэ дээр өнөөдөр хүний санаатай хасан эмтэргийн шинж авах байх даа. Тэгэхээр хүний санаатай алдах юм хэрэг нь өөрөө импрувтай эхлэлтийн үйл хэсүүлдэхгүй болохоор хүний ам зөвхөстөр төс үйлчлэлтэй тооцогддог. А энэ нь үхэлж хоод хөрсөн үү эсвэл хэлтэг хугацааны дараа ам хөрсөн үү гэдгээр хэргийн үйлчлэл нөлөөлөх хэрэгтэй. Өөрөөр хэлэх юм бол жимт этгээдийн үйлчлэл нь хүч нас барсан үр дагавартай шууд шалтгаан талбартай гарцсан. Бүрэн хүсэл өнгөлдсөн нь нэлээд байналаа. 8 сар 22 хоног энэ хүн эмнэлэг клиник хүлээлттэй байсан. Магадгүй тэр ганц дунд нь ухаан ороод орчинтойгоо харьцаад байсан болвол энийг өнөөдөр өгөөсөхгүй. Гэхдээ талигаас өнөөдөр нэг ч ухаан ороагүй орчинтой. Хүний санаатай алдах хүн төсөл хүний эрүүл мэндийн хүн төсөл хөгжүүлэх үүний улмаас нь асар хөдөлж байгаа хоёр тал байна. Магадгүй тусаан гинтлийг аваад өөр бусад суур шалтгаан төрчөлтөй хавсраад тухайн этгээд нас болсон. А ингэхдээ түрүүн хэлсэнчлэн дунд нь орчинтойгоо хайрцсан, биеийн сайжирсан эдгээр нөхцөл байдлыг ойлгох гэдэг ойлгомжтой зүйл хонд бол тэр эндээс үзэхээр эрүүлгийн 11-ийн 1 хэсгийн 2-ын 5 хэсгийг заасан зүйлсийг ямар ч хоёр зүйл үзлээ. Дахиад хэлээд хүний амнаас бохирсноор энэ гүйл хэрэг маань төсж байгаа. А энэ гэдэг нь шалхаан талбай гэдэг юм. Энэ хоёр гимтгийн ялгаа төсөлт ганцхан шинж нь тусаан гимтлийн улмаас хүнд гимтлээс тасарна гэдэг маань гимтлээ аваад тодорхой хэмжээнд гимтлээ аваад орчинтойгоо харилцаад ийм үйл явдлыг би татаж байна. Гэтэл нэг чадчихгүй байжгаа зөвхөн цалан сууд төвлөрсөн тэр тоног төхөөрөмжийн ачаар 8 сар 22 өдөр хэлсэн юм ааш. Тэр төхөөрөмжийн ачаар энэ хүн тэнд зүгээр биеийн л байсан. Өөр юм ч байхгүй. Тэр энийг бас хэн хүсэл маань анхаарч үзээсэй гэж хэлж байна. За. Антонаро өнгөлөгчийн нэгдлийг сонссны дараа хэлийг яаж өнгөрч юм дээр сонсон. Ер нь бол Антонаро өнгөлөгчийн
Тутун байдлыг өнгөлж байгаа агуулга нь бол энэ гэмтэрэг бол өөрөө хүн гэмтлийн хүндрэлээр тогтсноос сурсан гэсэн зөвлөлтөөр буюу 11-р зүйл зааснаар үйлчлэгэн зөв юм аа гэсэн агуулгаар өнгөлж үйл ажиллагаа явагдаж байна. Тэгэхээр хүн гэмтлийн хүндрэлээр хүн нас гэдэг ойлголт бол цан насыг нь аврах боломжтой. За тэгээд эмчийн тусламж авч чадлагүй байдаг юм уу авах ёстой гэсэн ийм нөхцөлд бол хүн гэмтлийн хүндрэл яригдсаар хуучлагдсан. Энэ бол ялгаатай. За манай яг энэ тохиолдолд бол учирсан гэмтэл аврангуудаа хэрэг өрөө хүччихсэн тэр хүн маань дэлхийн бүхэлд орсон гэдгийг бол энэ л зөв бүхэл баримтчгүй дээр батлагдчихсан. Дээр нь тэр шинжээчийн дүгнэлт нь гарчихсан ийм асуудал байгаа. Зөвхөн зүрхийг нь аппаратын тусламжтайгаар хүчээр ажиллуулаад гэсэн үгтэй 8 зэрэг. Харин тэгвэл амьдрчих юм болов уу, тахин нөхөр зэрэгчих юм болов уу гэж зүрхийг л ажиллуулад байсан нэг нь цаан амжаар тэжээгэл л тасардлаа. Түүнээс шинэхэн өөрөө тухайн үед л хүчсэн юм байна. Ийм л үйл явц болсон гэдгийг бас хэн ч өөрсдөө та бүхнийг анхаарч үзэлсэй гэж бодож байгаа юм. Үнийг санаатай алах хийдэрэг хизээд өсдөг тийм буруутай их хэдийн үйлдэл эсүүлдэх улмаас хүний ам нас хохирсноор төрс үлдсэн. Тэр хүний одоо өгсөн шууд өгөх тодорхой хугацааны дараа өгөх хоёр бол энэ үнэхээр зөрчил нөлөөлөх юм шиг байна. Ийм учраас энэ байдлаар нь анхаарч үзэл энэ тодорхой ялгын таарсан тодорхой ялж байгаа зүйл ангийг бол бид бол өнгөлөгч өгчтэй хөлөөс нөлөөлөгч өнгөлөгч хөвд бол бүрэн дүнд дэмжиж байгаа. За учирсан гинтлийн улмаас зов зүдрэхээр нөхцөл байдал бий болгож тарчилган зовоосон шинж гаргадаг ухаан зэрэг сэрцгийг гэдэг нь хүндрэл хүлхэн юу анаа. А түүний шинжний олон тооны шаргалсаар өнтөр гарцанд ангаараа ухаан зэрэг сэрцгийг шүүлдэр гэж байгаа энэ гэрэлцээ юм л бол үүсгэнэ. Ийм агуулгаар яаж байгаа тийм учраас анхныхаа дүнлэлтийг дэмжиж энэ прокуророс шүүхэд чухалдан дээр ялж байгаа тэр хүний санаатай алах хэмжээний өндөрлөлт хөдөлгөөнөөр ялсан зөвчлөлийг зөвчлөлийн хүрээнд төгс буруутаар товч үүжээ гэсэн санал байлаа. За шүүхэдч өнгөрч нэм. За энэ гэмтлийн улмаас ер нь энэ үйлдэл бол цоны юмас хэрсэн гэдгийг зөвшөөрч байгаа гэдэг илэрхийлж байгаа. За энэ цаг хугацаа минутын холбоотой зүйл дээр тайлбарласан учраас хэлэх шаардлагатай гэж үзэж байгаа. Орцсон гарсан үйлдэл хөдөлгөөний камерын бичлэгээс хараад хугацаа тодорхойлсон. Энэ хугацаа 8 минут гэдэг нь хавцаж байгаа. Гэхдээ энэ хугацаанд татнаас авч ирсэн гэрчүүд нэг 3-4 гэрч байгаа шүү дээ. Энэ гэрчүүд бол хаалган дээр очиод оролдоод эхлэхэд зодоо зогссон гэж байгаа учраас энэ 8 минут дотроо хамгийн урт хугацаанд таамаглаж байгаагаар ялс талын 8 минут гэж яах шиг байна. А гэтэл тэр хүмүүс очиод байхад бол зодтолтон болсон, зодоо зогссон гэдгийг хэлж байгаа шүү дээ. Тэгэлж. За хоёрдугаар энэ нэг удаагийн цогцолтоор хэд хэдэн гэмтэл үүссэн гэж шинжээс тодорхойлоогүй шүү дээ гэсэн ийм тайлбар хэлсэн. За мөн дахин хэлэхэд 22/1/18/182 тул дүгнэлтэн дотор хэд хэдэн гэмтлийг заагаад шинжээч өөрөө за туу мохоо болон ерөнхтэй зүйлийн нэг удаагийн цогцох үйлдэлээр гээд бас нэг хэсэг гэмтлийг заагаад эдгээр нь бол одоо удаагийн цогцтой үйлдэлээр гээд заасан байгааг л хэлээд байгаа. Тэгэд 21 удаагийн цогцолтоор 21 гэмтэл төрүүлсэн нийт ойлгож ширгий зөөлчлээд байгаа биш үсттэй гэдэг үүднээс энэ санааг хадгалж байгаа маа. За энд эмчилгээний байдлаар ахиц дэвшил гарсан уу гэдэг асуултыг өсөрдөж байна. Мэдээж хүнд байсан хэр хүндэж ойлгомжтой. Гэхдээ солонгосчийн тодорхойлтон дээр эмчилгээ нь ахиц дэвшил гарч байгаа гэдэг тодорхой үчиг. Шууд гомдморууд үлдээд байгаагүй бол энэ тодорхойлтон дээр тодорхой тосолцсон учраас би нэг асуулт өгөхөөр болохоор мэдгийг дурдсан юм аа. За Асуурснаар, телевиз асуурсаар мэдээж 10-12-ийнхэн бүтэг нь бүхэн хэзээ хүн хүслээр үүссэн. Энийг мэдж жохоорч ойлгож байгаа. Гэхдээ энэ хэргийн зөвлөлд ямар тохиолдолд онц сэргийлэх хэрэгтэй гэж үздэг вэ гэдгийг улсын дэд шүүх
хууль хэрэглэх, хэрэг шийдвэрлэх замаар нийтлэм хэрэглэх хангалттай. Ямар тохиолдолд энийг үзүүлэхээр яг арга гэр төрөл судлалын хажууд харж байгаа гэдэг үгээр тодорхойлсон байгаа гэдэг нь дуржиа мэдээж амь насаа холбоотой энэ төргийн араас хүн болгон тэр тусмаа аргагийн чамд зовдог ийм зүйл. Гэхдээ энэ хэргийг ялган зөвчлөлтөд энэ үслэлийг харгалзах үүсээрээ гэдгийг албан ёсны тайлбаруудаар тодорхойлсон байгаа гэдгийг хэлий. За мөн эд зүйлэр төгссөн энэ нь ойлгомжтой араарцхад үсэх бай гэдгийг л бариад яриад байна. Яг юугээр зохиод энэ хэмжээг уцуулж байгаа гэдэг дээр баримт гаргаж мэтгэлцэж чадаагүй. Онцлог гэсэн баримтууд хатаг бичлүүд дээр шинжилгээ хийсэн боловч энэ төвшин баярын барьж ирсэн зүйл байна гэдгийг баттаагүй. Харин ч үгүйс гэсэн шинжээчэн төлөв. Зүгээр хатуу мохоцлын үрчлэлээр гэдгийг л үндэслээд ямар ч өгсөн гэдэг нь таамаглах хүнийг ялж болохгүй. Бүх ажиллагаа хийгээд асуудлыг эргэцээгүй нотолно гэдэг бол мөрдөгч прокурорын өөрчлөлт нь үүрэг. Энэ үүрэг бүрэн хэрэгжээ. Тийм учраас эргэцүүлэлт зогссон гэдэг асуудал нь нотолдоогүй. Харин тодорхой хатуу бид дээр очиж мөрөгсөн гэдэг байдал тэр бурхны тавиурын улан дээр буцуутаач буцуугч бай тодорхой хэсэг үс цус наацсан байна. Ирмэг дээр нь чарагдж байгаа, үзүүр дээр чарагдж байгаа. Тэгэхээр энийг мөрөхгүй л очицсан юм биш үү гэдэг ийм асуудлыг нотлох эдгээр баримтуудыг судалсан. За, шинжээчийн төлөвлөлттэй холбоотой зарим зүйлийг хэлсэн. Энэ болохоор мэдээж үр дагавар гарсан асуулсан. Хинний үйлдэл улмаас энэ үр дагавар гарч байгаа гэдэг нь шин өдрөө тодорхой байсан. Гэтэл бид нар яг тийм татаагүй байсан юм чинь та нарт яг санилцсан. Танилцуулах юм бэ гэдэг агуулгаар танилцсан. Танилцуулж байна. Ялагдчихдаж шалгах нь мөрдөгч прокурорын бас үүрэг. Өөрөө энэ үүргээ тухай бүр нь хэрэгжүүлээгүй хэрнээ энэ хэрэг боломжийг хэрэгжүүлээгүй хэрнээ ялагдчихдаж татаагүй учраас та нар хөлийг оролцож биш байсан. Хөлийг оролцож биш байсан учраас та нар энэ эрхийг эхлэх ёсгүй гэдэг агуулгаар тайлбарлаж байгаа нь үндэссгүй юм аа гэж үзэж байна. За энд материал энэ эмчилгээний эмнэлгийн баримт амбулаторийн тал төвчний төв шаардлагагүй байсан гэсэн асуудлыг бас уусан юм шиг ярьж байна. Энэ бол задлангийн дүгнэлтүүд нас орсон шалтгааныг л тогтоож байна. Төвчин бүрийн үйлдэлээс нас орсон гэдгийг ойлгож байна. Тэгэхээр зөвшөөрч байгаа. Гэхдээ энэний цаана яг ямар санаа зорилготой тухайн хүнд хандчихв гэдэг нь энэ 11 үү 11-ийн 1 үү гэдэг ялган зөвлөлтөд илүү ач холбогдолтой гэдэг үшээд. За тэр ойртууд үзээрэй гэдэг илэр асуудал яригддаг. Гэхдээ энэ үг хэллэг энэ үйлдэл энэ үйл баримт бол талигачд халдаа тухайн үйл яг суулсаар зодоон болсон зоцоогдоод тасан зоцоогдоод өөрөө болоод зодоо үргэлжлэхгүй байхад гаднаас хүн орж ирэхэд хэлсэн асуудал. Энэ бол талигачд халдж байгаа асуудлаас туссан цаг хугацааны юм гэсэн. Тэгэхээр үүнийг холбож үгүй ингэж хэлдэгсэн юм чинь энэ ерөөсөө шууд алхыг чадсан байна. Алхыг зорж ийм үүдтэй хэлсэн байна гэж дүгнэх. Үндэс болохгүй гэж үтж байна. За 17-ийн 8 буюу бусдын хөрөнгийг устгах гэмтэх гэхийн шууд бохордын байдлаар байсан. Энэ бол хэрэгжлэг байсан гэдэг нь зөв юм гэсэн. Өнөөдөр бас давхар үгийн зөвшөөрч байна. Яг энэ үүдтэй холбоотой үнийг шалгах нэг ширхэг баримт хэрэг дээр нэмдэггүй нэ. Энийг яг мөнгө зөрүүд ороод ирчихэе яг юм бол. Энэ асуудыг шалгаагүй шээ. Бас орсонтой холбоотой асуудыг шалгаад нэг зүйлчлээд оруулж ирсэн. Энэ ширхэг өшгөлжилсэн гэдгийг нотлооч шээ гэдэг. Би л даа энэ танхимд 2 өдөр суухтаа тийм зүйл сонсоогүй. Хинчилээгүй. Энэ бол харилцсан ноцтой түлхэлцэд зоргоцсны урмаас үүссэн хор ушиа гэдэг энэ байсураад өмчиж байгаа. За үндэсний өмгөөлөгч нар тодорхой баримтууд үндэслэл ярьсан. За энэ дээр улсын дэчүүгийн тогтоолууд 11-ээр зөвлөсөн зүйл байдаг гэдэг. Энийг бас зөвлөсөн 11-ийн 1-ийн 2-ийн 5-аар зөвлөсөн шийдвэр тогтоолууд бол нөгөө тогтоолоос бараг илүү байх шиг лээ шүү. За хоёрт энэ хүн орж ирсэн санаж чадаагүй салгасан янзгүй байсан гэсэн утгаар тайлбарлаж байна. Гэтэл бид нар өчигдөр энэ данхин бүх хүмүүсээс нь асуусан. Би зөвөр би ер нь олон асуулт асуугаагүй шүү. Энэ орж ирсэн утгаас. За орж ирснээс нь хойш ямар нэгэн байдлаар нэг зодсон, додоо үргэлжилсэн зүйл байгаа юу гэсэн. Бүгд нэг дуугаар орж ирснээс хойш ямар нэгэн тийм халтаг үйл хийгээгүй гэсэн.
Тэр энэ салах шаардлага үүсэв. Салах шаардлага байхгүй гэдэг тодорхой харуулж байгаа гэрэг. Гэтэл одоо эсэргүүцлийн эсрэг эсэргүүцэл тэднийг айлгын цанд хилээл тэгэл нэмж одоо зодож цогод байсан мэтэр ингэж ойлголт өрхөөр байр суурь илэрхийлж чана боломжтой вэ гэж. За шинжээчд өмнөдтэй холбоотой сууд энэ хүн гэмтэл учирсан түүний улмаас царсан гэдэг дүгнэлт гарахгүй гэдэгтээ би 200% угаасаа шүү. Бүгд нахтарсан тохиолдолд бол одоо анги дандсан, эрхшүүн дандсан хэргийн насварсан тохиолдолд дандаа хүн гэмтэл улмаас гэж гарна. Угаасаа тэгж гарах ёстой. А гэхдээ энэний цаана яг энэ гэмтэл учруулахдаа анги нас руу зорж халдаж ингэчихэ гэж бодож сэтгэж ухамсар хүсэл зориг нь нийлж хийсэн үгүй юу гэдэг дээр л анхаарал тавина. Шүүх эмнэлгийн шинжээчдэр энэ хүн гэмтний урмаас нас орсон үгүй юу гэдгийг тогтоолгодог байсан бол энэ шүүх хурлаа игээд шүүхсэр юм шийдвэр гаргаад байна. Энэ бол утсан шийдвэрлсэн үйл ажиллагаа байна. Тэгэхээр хэргийн үйл барим нотлоо, хууль, шүүхийн практиктаа үндэслээр за хэргийн зөвчлөлийг тодорхойлох нь шүүхийн эрх хэмжээний асуудлаа гэж үзэж байна. За энэ сургалт арга зүйн баримт бичиг гэж ярьж байна. Нэг цараа тийм байж магадгүй. Гэхдээ би зөвхөн энэ Ганбат өмгөөлөгчийн бичсэн номын гишүүнд суулгаагүй ш. Энд эрүүл мэндийн сайд хөдөлсөн сайдын төлөө батлагдсан зарцд зардал шингийн журам түүний тодорхой заалтуудыг зүйл бүрээр заагаад энд юу шаардлагатай гэдгийг хэлж заасан. За түүнээс гадна хаалга төвчлөлт хүмүүсийг гаргаж байгаа зардалсан мэдээр ойлгодог чинь. Ийм зүйл байхгүй ч бүгдээрээ сонссон ярьсан. Алдагдсан шилдэг хэргийн дотор асуудж байгаа миний одоо үйлчлэгчтэйгээ байж байгаа асуусан асуулт чинь. Тухайн хаалга бол хамгийн зүйлийн хаагаа гарахад автомат шууд тойлдог. Дотроос шууд онгойлдог. Гаднаасаа зөвхөн код гэж онгойлдог гэсэн шиг. Эцэг хаалгын төвчж байгаа бас нөхцөл хүмүүсийг айлгаж байгаа зодоод байсан юм шиг ийм ойлголт энэ шүүхийн нагнд өгч байгаа нь бол бүтгэлэгт ихэд одоо хаашаа ер нь бол үндслэг байна л гэдгийг хэлээ. За санчир бол өмгөөлөгчийн тухайд мэдээж тодорхой зүйлүүд ярьж байгаа. Мэдээж 8 сар гаруй ингээд хэл амьдралтай хэмжчихсэн байгаа. Энийг ойлгож хөвлөж авч байгаа. Өсөлгөр өсөлттэй холбоотой тодорхой зарлууч гарсан. Зөвхөн үүгээр ингээд асуудлыг хааж байгаа. Ийм үсэн зоригоор бид хандаагүй. Төрөүний одоо дүгнэлтэндээ ч тодорхой хэлсэн. Энд дээр одоо нэмж хэлээд яг уу 2.7 тэрбумын тохирол өгөөд нэгээр авах гэж байгаа мэтэр ордож байгаа. Тэгээд энэ зардал шиг хэрэг төлбөрийн төлөх үүрэгтэйгээ холбогдсон. Цаашдад ч гэсэн өөр өгөөд арга хэрэгтэн бол анхаарал тавина гэдгээ өөрөөр илэрхийлэх байхаа. За энэ санаатай аваазаар өмгөлөгчөө бол энэ санаатай үйлдэл яаж ер нь амь насны эсрэг шигсэн санаатай үйлдэл хийчихэд юм бол өөр зөвчлөөр зөвшөлдөх хэрэгсэл байхгүй. Угсаа шалтгаан хор уршихын зарцсан байхад гэтэл энд хууль тогтоогч эрүүгийн хуулийн төсөө ингэж энэ тохиолдолд нь 11-1-ээрээ зөвчлөж 11-ээрээ зөвчлөлтэй энэ тохиолдолд нь 11-1-2-5-аа зөвчлөлтэй гэдэг ялгасан байгаа гэдэг хэлээ. За хамгийн эцэст нь энэ хүнд гэмтлийн хүндрэлээр гэсэн санаа бишээ гэсэн асуултыг баасан жаргал өгүүлэгч ярьж байна. Тэр санаа биш. Гэхдээ ингэж гэмтэл учруулахдаа харилцан ноцтой зодтолтой найзыгаа өсчихээс амьнас нь эрсчихээс гэсэн санаа зоригоор халдсан гол асуудал байгаа юм шүү гэдэг юм. Хэлий. Ингээд өмнөх төгөлсөнтэй хэлсэн сандаа хэмжиж чинь хэргийн зөвчлөлийг хөрвүүлж орчиж байгаа ч нэг зөвчлөлийн хэсэг болгож өгч гэж. Таа шүүхтэгч төвшин баярлалаа. Босъё. За та эцсийн үг хэлж болно. За бүгэн төрөнд миний бие гим гурууга төлөө ихээр одоо энэ зөвшөөрч ба шигээр нэг цаг хэмжиж байгаа. Энэ бол хэрэгтэй болох хийж болохгүй хэлхээс юм гэж өөрөө бодож байгаа. Төлөөс нацхан аргаар таньжил бүр өөхөд энэ бүгдээс чин сэтгэлээс амжилт тасья хүн аав гэж дүүнээ төрөл төрөстэйг бүгдээс чин сэтгэлээс амжилт үзчээ. Миний найз бол одоо хамгийн миний хамт найз болсон бүгд охиноос насаар одоо хамтдаа өсөл мөрөглөө ярьж өнөөдрийн одоо миний амжилт бүхэнд миний найз бол Сашгүй холбоотой явсан. Найзынхаа амьдсан төрчи хийж ийм нөхцөл байдал төрчихнийг гэж огт бодоагүй юмсан. Энэ бүгд дээр одоо энэ тангын сууж байгаа бүх хүмүүсээс хүчил өсөж байна. Хүн Монголын ард түмэн миний найз шиг дэмждэг байсан. Маш олон хүмүүс байгаа.
энэ үхтээс бүтээс нөгөөш тасж байна. Очлараа гэж бодчих. Ашигч байгаа дүүгээ өргөлдчлүүлж болно. Өнөөдөр маш ихээр харамсч хэмжиж байгаа. Юм бүр ойлгож байна. Цаашид өгөөд болон гэрүүл энэ бүгд дээр бол олон зүйл юм уу насан туршид та би над хэрүүл бас юм бол хэнтэй зүтгэх олон юм би бас хэлээ. Мөн авч ирсэн энэ уран 2-р хамаатан сат энэ бүхнээс чин сэтгэлээсээ уучлал хүсэж байна. Уучлаарай гэж хэлчихэе. Энэ бүхэн зэрэг толгойдлж чөтөр орж ирсэн гэрс болон энэ хүмүүс яасан бус цусж байна. Энэ бүхэн одоо би зөвхөн буруутай миний уулын өмнө удаан ус уулынхаа цэмсрэлж ойлгож байгаа. Эрхэмж өгчээ сандаж өгөөл хийж байгаа нь эсвэл уулын давуу шийдэж өгөөч гэж хүсэж байна. Бурга ойлгож байна. Болсон. За, иргэдийн төлөөлөгч нар шүүгдэгчийн гэмбруутаа эсэх талаар сонсоо гаргах мөрөгтэй. За, иргэдийн төлөөлөгч нар хэрвээ санал зөрөлдөл тустай зүйл гаргах болно. За, та бүхний сандыг сонсөе. Иргэдийн төлөөлөгч нар. За, хин нэг үнцгээ бидэн цэцэг гэдэг. Микрофоноо оруулаарай. Тэгэхээр чи сагаас маш хэмсэлтэй гэрэмсэн. Тэгээд
Миний хувьд бол та хэргийн хамт байсан гэрчнэр болгон бусад хүмүүс хэргийн тохирон боломжтой байсан гэж. Чинь бүгд маш хоёр өдөр иш хэлбэрл тана. Тэгээд ер нь бол хөрвөн тутам цаг алдаж болсон юм. Энэ хөтгөөч байсан юм биш. Гэсэн үг юм байна. Тэр төрчийн яагаад хамт оролцож байгаа эрдэнэ төлөөлөгч та аль саналтай байна уу? Та саналтай байна уу? Шат хариулъя. Цашч энэ эрдэнэ төлөөлөгч та бичиж байгаа юм. За, бичгээр авчиж. Иргэдийн төлөөлөгч та өмнө нь танил сонсгоё. Маш их харамсалтай байна. Маш их харамсалтай байна. Амар харамсалтай хэрэг болсон байна. Миний бодлоор энэ гин гороотой гэж үзэж байна. За, шүүх хөрөлтөнийг давсарлаж шүүх хөрөлтөн төвлөлтөн. Что мы делаем? Мы